Суугаарай. Багтахгүй ч та суугаарай. Багтнаа суучтай юм. Отоогш сууж өгөхтэй. Тийм. Ингээ сууж өгдөг үү те? Та дахиад жоохон дээшилчих. Улсууд нь багтахгүй. Та бүр ингэ дээшлээд яа. Дахиад жоохон дээшилчих. Энэ улсууд хоёр талаараа жоохон дээшилчих. Бүр ийшээ гарчих. Улсууд багтахгүй. Ийшээ гарчих яг. Жоохон дээшилчих та. За. Шахчих та дээш. Дээр сууж байгаа улсууд нь жоохон шахчих. За. Одоо тэн зай байж тийшээ гараа суугаарай. За. Шахаад усууд нь жоохон шахаад өгчөөрэй. Голоор сууж байгаа усууд жоохон шахаад өгөөрэй. Голоор сууж байгаа усууд дээшээ шахаарай. Бүгдээрээ буян хийж байгаа юм чи бүгдээрээ багтчуулсан байх шүү. Голоор сууж байгаа усууд жоохон урагшаа шахчих. Айл болохоор жоохон урагшаа шахчих.
За 6:40 хүртэл цөмөрө хүлээч. Хүмүүсээ жоохон цуглуулж агаад тэгээ 6:40-оос намаа эхэлнэ. Жоохон тайслуулъя. Хойшлуулчих яг зөв. Зөв. Би ч гэсэн жоохон хойшлуулж уусах багтах гэдэг. Шоо. Бүр багтахгүй байгаа улсууд байвал энэ хойморт зай байна шүү. Дээшээ гараад ирвэл энэ хойморт зай байна. Багтахгүй ганц 2 хүн. Та тэр настай хүн дээшээ энэ хоймор руу гарчих. Энд зай байна. Бүр хоймор руу гараа. Ийшээ орчихоо. Оруулчихоо за. Тэр шүтээний өмнө суучихд болж байна. Тэгээд дээш суучих. Ийшээ зай байна шүү. Хоймор руу ганц 2 хүний зай байна шүү. Дээш сууж болно шүү. Дээш сүүл дээр суусууд нь хоймор руу гараарай. Ийшээ зай байна. Болно. Дээшээ яваад. Иш. Энэ зай байна. Дээшээ нашаа гар. Нашаа гараад ороод ир. Тэр хүүхдүүд аваад ороод ир. Зөө. За танаанаас очих. Энэ залуугийн дээр суудал байна шүү энд. Дээш хоймор руу явал зай байна шүү. Долгоршрээ. Дээш нааш. Болно. Одоо цөмөрөөл багтахчул сайн байна. За. Энэ дээшээс иш зай байна. За. Зүгээр. Одоо цөмөрө багтахчул тэгээл болно.
Болно. Дээшээ гараад араар сууж болно шүү. Сүүл дэлхийн улсууд энэ өрөөнд сууж болно шүү. Дуу сонсогдвол тэгэл болно. Өрөөлөө орж болно шүү. Өрөөнд ороо сууж болно шүү. Даваашгүй. Ширээн дээрээс миний цүнхийг аваад ирээч. Даавн цүнх ширээн дээрээс. Ширээн дээр даавн цүнх. Баярлалаа. За. Өрөөнд ороо сууж болно. Дуу сонсвол тэгэл болно. Дуу сонсч ивэл болно шүү. Сонсогч ивэл. Тараах материал хэрвээ дутаад байвал дунд одоо 2 хүн юм уу 3 хүн хамт харж болно шүү. Даваашгүй эхлэх үү? Эхлэх үү, тий? За. За, өнөөдөр манай төв дээр одоо хөрөлцөн ирсэн
та бүхэнд Богд ламын одоо дүүчэн өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр өвлийн тэргүүн сарын 25. За жил бүрийн одоо өвлийн тэргүүн сарын 25-нд Богд ламын бол дүүчэн өдөр одоо тохиодог. Тэгэхээр дүүчэн өдөр гэдэг бол одоо бурхан шашинтан тийм ээ бид нар бүгдөө мэддэг. Дүүчэн өдөр гэдэг маань бол одоо бурхан шашинтан хүний хувьд бол буянд хичээж тийм ээ. Тэгээд одоо нүгэл муу явдлыг бол төвчж за тэгээд одоо сэтгэлтэйгээ ажиллах өдөр юм тийм ээ. Бид нэр дотгошоогоо хандаж энэ сэтгэл маань одоо аль зэрэг одоо нисванстай байна тийм ээ. Муу сэтгэлийнх нь хувь нь ямар байна гэж бид нэр дотгошоогоо хандаж энэ сэтгэлтэйгээ одоо ажиллах хэрэгтэй маа. Ер нь бол одоо ихэнх хүмүүсийн сэтгэл бол гадагшаа чиглэсэн байдаг. Дандаа материалын зүйлүүд чиглэж тийм ээ. Ад жаргалыг хүртэл бид нэр гаднаас хайдаг. Гэтэл яг үнэндээ бол одоо ад жаргал маань зовлон одоо зовлон ч гэсэн бүх одоо бидний сэтгэл дотор бол оршиж байдаг. Шалтгаан нь бол одоо хувь хүн биднээс өөрснөөс нь одоо хамаардаг. Ингэж бол бурхан багш бол айлтсан юм аа. За ингээд одоо дүүчэн өдөр бид нар хэрвээ одоо сэтгэлээ ариусгаж буян хийх юм бол бидний хийсэн буян бол одоо түм бум болж үржинэ гэж. Энэ бол дүүчэн өдрийн бол адис чанал юм. За хэрвээ одоо бас сэтгэлдээ муу юм одоо бодох тийм ээ. За нүгэл хилэнцгийг үлдэх юм бол бас тэр хийсэн муу юм бол үрждэг. Тийм болохоор одоо дүүчэн өдөр бол бид нар бурхан шашинтай хүмүүс биднээс тухайлан гэж хичээж буянд шамддаг юм учиртай юм аа. За тэгээд жилд бурхан багштай холбоотой дүүчэн өдөр 4 тохиодог шүү дээ. Ер нь бол 4-өөс ч олон байж болно. Тэгтээ бол 4 тохиодог. За ингээд өвлийн тэргүүн сарын 25 өнөөдөр бол Богд ламын дүүчэн өдөр юм аа. За энэ өдөр бол Богд лам одоо нирван дүрийг үзүүлсэн, нирванд орсон гэсэн үг тийм ээ. Тэгээд одоо энгийн үгээр бол Богд ламын таал болсон өдөр. Тэгэхээр одоо зарим улсууд бас гайхаж яж магадгүй тийм ээ. Яагаад ингээд таал болсон өдөр нь ингэж одоо дүүчэн өдөр болгодог юм бэ? Тэгээд ингэж гайхаж яж магадгүй. Гэхдээ бурхан шашны одоо энэ номын ёс бол маш гүнзгий. Тэгээд ялангуяа одоо энэ бясалгал хийн тийм ээ. Бид нар сэтгэлээрээ одоо энэ бодис сэтгэл хоосон чанарыг бясалгах тэргүүтээ гэгэрх зам мөрийг бол одоо бясалгадаг. За ингэж одоо бясалгал хийхэд бол бид нар заавал одоо ийм одоо амьд сэрүүн тийм ээ. Одоо байхад бол одоо бясалгал хийж болдог тийм ээ. Унтчаах тийм үү тийм ээ. Одоо бясалгал хийж болдгоо гэж ингэж одоо бас бодож болохгүй. Яагаад тэгэхээр бол бурхан шашны ялангуяа одоо тарны сургаалд бол энэ төрлийг одоо бясалгал болгож хувиргадаг юм өвдөс байдаг тийм ээ. Үхлийг бас одоо бясалгал болгож хувиргадаг юм өвдөс байдаг. Тэгэхээр одоо Богд лам бол нирванд орохдоо за одоо тэр үхлийг гэгэрх одоо бясалгал болгосон тийм ээ. Үхлийг одоо гэгэрх одоо энэ үхлийн процесс үхлийг бол одоо гэгэрх юм бясалгал болгож бясалгал хийсэн үх үедээ. За ингээд үхснээ дараа бол одоо бас байхгүй болдгоо шүү дээ. Алга болдгоо, хой төрлөж байдаг. За тэгэхээр энэ нас хой төрлийн завсар бол зуурдын төрлөж явдаг. За ингээд Богд лам тэр одоо үхлийн үед одоо гэгэрх бясалгалыг хийгээд тэгээд зуурдын төрлийг авсан. Зуурдын төрөлд бол бурханы хутгийг олсон гэж үздэг. Тэгэхээр бол бурхан шашны одоо энэ тарны сургаалаар бол үхлийг одоо гэгэрх бясалгал болох өвдөс байна. Зуурдын үед зуурдыг гэгэрх одоо бясалгал болгодог юм бясалгал байна тийм ээ. Дараа төрлийг авах үед хүртэл одоо гэгэрх одоо бясалгалыг хийж болдог ийм одоо үздэг. Ийм гүнзгий одоо ийм өвдөс номлолтой маа. За ингээд Богд лам бол одоо зуурдын төрөлдөө бурханы хутгийг олсон. Тийм болохоор одоо бурхан шашинтангууд бол энэ Богд ламын таал болсон өдрийг бол одоо дүүчэн өдөр болгож тэмдэглэдэг одоо ийм уламжлалтай юм аа. За ингээд энэ Богд ламын одоо монголчууд Зулын 25 гэд нэрлэдэг шүү дээ тийм ээ. За тэгээд бас бидний одоо өвгдөд бол 300-400 жилийн турш энэ дүүчэн өдрийг бол тэмдэглэж ирсэн. Бидний бол уламжлал соёл бас муу юм аа тийм ээ. Ялангуяа одоо малчин монголчууд бол
одоо өвлийн урт цагт бол бас идэж бол хийдэг тийм ээ. За идэж бол хийдэг байсан. За тэгээд зулын 25-наас өмнө бол идэж хийгээ. Тэгээд тэр алсан амтныхаа одоо өөхөр бол зул барьдаг тийм ээ. За тэр амтны амийг хорлсон ч гэсэн араас нь буян хийдэг бас юм өдөр бид нар. Тийм болохоор одоо бидний өвгдээдсэн гэж 400 жилийн туршийн одоо дүүч өдрийг бол тэмдэглэж ирсэн шүү. Тэгээ өнөөдөр ингээ бид нар бүгдөө сэтгэлээрээ одоо энэ өдөр ингээ суглаад за тэгээ энэ дүүч өдөр бол тэгчэн сожон тийм ээ. Нэг их хөлөгний нэг өдрийн одоо ариусгахуй ийм одоо самарыг бол одоо бүгдээрээ бол одоо авч ийн буян чамдах чинь. За ингээд энэ нэг өдрийн одоо энэ сахил самар их хөлөгний одоо энэ нэг өдрийн сахил самар бол нэг өдөр сахидаг болохоор нөө сахиж байгаа хугацаа нь бол бага тийм ээ. Тэгэхээр бол хүмүүс бол энэ сахилыг бол нэг өдөр одоо хичээгээд одоо сахиж чадсан шүү дээ тийм ээ. За нэг за хоёрт нь бол сахих зүйл маань цөөхөн байгаа. 8 зүйлийг бол сахидаг. Үүний 8 зүйлийнхаа талаар одоо бид нар цаашаа яг сахилаа өгчөөд бол ярих хэрэгтэй байдаг юм аа. За ингээд сахилын энэ өдөр одоо нэг хоног сахисны тус эрдэн бол бас одоо маш их яагаад гэхээр бол энэ нэг өдрийн сахилыг хичээгээ сахичих юм бол бурхан шашинтай хүн гэдэг чинь урд хойд нас гэдэг чинь хүлээн зөвшөөрсөн байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр хойд насандаа бол одоо муу заяан дундгүй тэнгэр болон хүний төрлийг авдаг гэж үздэг юм аа. За энэ бол одоо ах үеийнхэн тус эрдэм тийм ээ. Эцс хойдын хамгийн эцсийн тус эрдэм юу вэ гэхээр бол энэ нэг өдрийн сахилыг одоо сахисан бол ирээдүйд бидний гэгэрх мөн бурханы утгыг олох уг шалтгаан болдог тийм ээ. Тийм болохоор маш их ач тустай юм аа. За мөн одоо бидний энэ яваанаас нийгэм төрөл ач тустай тийм ээ. Жишээ нь бол ёс суртахуун гэдэг чинь нийгмийн сайн сайхны үндэс юм. Тэгэхээр маш олон хүн одоо нэг өдөр хичээгээд ингээд буян чамдаад муу юмыг төвчээд байж байвал нийгэм маань бол нэг өдөр ч гэсэн сайхан ариусдаг тийм ээ. Хүмүүс олон байх тусмал одоо нийгэм маань улам ариусах, энэ хамгаалалт тогтох тийм ээ. Ингээд сайн юм дадлуулах. Тэгээ нийгэм төрөлд одоо ач тустай юм юм аа. За ингээд бүгдээрээ энэ одоо нэг өдрийн одоо сахилыг хамт одоо авах юм одоо лам үйлийг хий. За сахил өгж байгаа багшийн хувьд бол эхлээд сахиллаа бол авсан байх хэрэгтэй. Тэгэхээр би өнөөдөр өглөө эрт тусаад бол энэ нэг өдрийн сахилыг авсан. За ингээд энэ сахилыг бол та бүхэнд бол одоо дамжуулах гэж байгаа юм. Тэгэхээр сахил гэдэг маань бол бурхан шашны сахил гэдэг чинь дамжлагтай байх хэрэгтэй. Дамжлаг гэдэг нь бурхан багшаас одоо ингээд бурхан багшийн шав тэр шав нь бас багш болоод ингээд шавьдаа ингээд бурхан багшаас өнөөдөр бидний хүртэл ингээд тасралтгүй одоо дамжиж ирсэн юм одоо дамжлагтай байх хэрэгтэй маа. Тэгжээж бол одоо сахил самар бол тогтдог. Тийм болохоор одоо миний хувьд бол одоо энэ сахилын дамжлагыг бол багш нараасаа бол хүртсэн. Тэгээд өөрийн одоо боломж тийм ээ боломжтой үедээ бол сарын дүүч өдрүүдээр бас сахидаг. Ядахтаа жигэлд нэг удаа бурхан багшийнхаа дүүч өдрөөр бас сахичдаг. Ингээд өнөөдөр бүгдээр Богдламын дүүч өдрөөр одоо гэж одоо хамт сахиж байна. Миний хувьд бол бас аз завшаантай хэрэг болж байна гэж бодож байна. Тэгээд одоо нийтээрээ хийсэн буян бол одоо барагддаггүй гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Далаад нэг тусал бол тусаачихад бол одоо далайн ус барагдтал тэр тусал ус барагдахгүй гэдэг тэрүүнтэй ижилхэн бид нар ингээд нийтээрээ буян хийчихээр бол бидний хийсэн буян бол одоо барагдахгүй юм сайхан буяныг бол хамт хураах гэж байгаамаа. За ингээд өнөөдөр одоо их хөлөгний нэг өдрийн сахилыг авсан хүмүүс бол сахил гэдэг маань одоо түрүүн бас ач тусыг хэллээ шүү дээ. Тэгэхээр бол тэр сахил одоо шинэ газар шимтэй газар байл түүн дээр суйрлаад ногоо ургадаг тийм ээ, мод ургадаг, үр жимс ургадаг. Түүнтэй ижилхэн энэ одоо гэгэрх эрдэм за тэгээд одоо энэ насны сайн сайхан зүйлийн суурь нь бол одоо сахил байдаг юм аа тийм ээ. Тийм болохоор өнөөдөр бид нар ийм сайхан сахилыг авах гэж байна. Ингээд одоо сахил авсан хүний буян нь бол одоо саагуур арвижих. Сахил бол маш их тус эрдэмтэй шүү. За тийм байна. За эхлээд бүгдээрээ та нар одоо энэ тараах материалаа хараарай. За эхлээд аврал одуулах. Тэгээд энэ дэр
авралыг одуулж тэгээ бод сэтгэлийг үүсгэнэ. Энэ дээр бод сэтгэлийг үүсгэнэ гэж бичээг байна. Тэгэхээр бурхан шашинтай хүмүүс бид нар альва буяныг хийхдээ заавал одоо их тэр удирдахад буюу тийм ээ сэтгэлээ засдаг шүү дээ. Тэгээ сэтгэлээ хэрхэн засахгүй вэ гэхээр бол одоо аврал итгэл одуулах хэрэгтэй юм тийм ээ. За тэгээд сахил маань хүртэл аврал итгэл дээр суурилж төрдөг. Аврал итгэл одуулахгүй бол сахил төрөхгүй. За аврал итгэл одуулна гэдэг одоо бид нар маш товчлоод одоо хураангуудад хэлэх юм бол за ингээд өнөөдрөөс тийм ээ эхлээд хизээ гэгэрх хүртэл энэ одоо урт цаг хугацаанд бол чухаг дээд гурвыг авралд барья гэж ингэж бодох хэрэгтэй юм тийм ээ. Тэгэхээр бол одоо ингээд бурхан бол авралын замыг заагч багш юм. За бурханы сургасан сургаал мөн одоо тэр бурханы одоо биднээс ийм эрдмийг олоорой заасан тийм эрдэм буюу номчин бол яг бодит авралын юм. За тэгээд хотог товргууд бол одоо тэр авралын одоо замыг заагч авралыг бүтээх нөхөд юм гэж ингээд бурхан шашинд бол авралыг 3 байна гэж үздэг. Авралыг 1 байна гэж үзэхгүй шүү дээ. Ганц бурхан байснаар бол бид нар аврагдахгүй. Бурхан за түүний ном, за түүнийг бүтээгч ховор тийм ээ. Энэ 3 бүрдэж бол одоо бид нэр аврал болох юм аа. Тэгээд хамгийн энгийнээр бодох юм бол өнөөдрөөс эхлээд тийм ээ хизээ бурханы хутгийг болох хүртэл тэр одоо хугацаанд бол үнэн сэтгэлээс чухаг дээд 3-ыг авралд барья. Миний аврал итгэл шүү гэдэг ингээд бодчих юм бол бид нар авралыг одуулсан болно. 1. За хоёрт нь бол бод сэтгэлийг үүсгэх хэрэгтэй. Ягаад гэхээр бол энэ одоо өнөөдрийн сахил маань бол их хөлөгний бол сахил юм аа. Тийм болохоор их хөлөгөнд орохын үүд нь бод сэтгэл байдаг. Тэгэхээр бид нар бас бод сэтгэлийг бол үүсгэх хэрэгтэй юм аа. За тэгэхээр бод сэтгэлийг хэрхэн үүсгэх вэ гэхээр бол огторгоо одоо сацуу амтны тооч хязгааргүй шүү дээ. Тэгэхээр одоо хамаг амтныг одоо хамаг жаргал төргий. Ялангуяа одоо хамаг амтныг бурханы утга төргий. Түүний тухайд эхлээд би өөрөө бурханы утгыг олох хэрэгтэй юм. Бурханы утгыг олно гэдэг маань түүний уг шалтгаан суралцах хэрэгтэй. Уг шалтгаан юу вэ гэхээр бол бод сэтгэл 6 бэлэг баримт тэргүүтэнд бол би тэргүүтнээ бясдах хэрэгтэй юм аа. За тэгээд өнөөдрийн нэг хөлөг өдрийн сахил самгаар маань бол бидний одоо бурханы утгыг бүтээх уг шалтгаан юм аа гэж одоо ингэж одоо бодох хэрэгтэй. Тийм болохоор бол хамаг амтны тусын тулд одоо туулсан бурханы утгыг олъё. Түүний тухайд өнөөдрийн нэг одоо хоногийн сахил самгарыг сахия гэж. За ингэж бодох юм бол бид нар бод сэтгэлийг үүсгэсэн болно. За ингэж бүгдээрээ энэ авралыг одуулах, бод сэтгэлийг үүсгэх одоо зан үйлийн ном маань бол 2 шүлэг ном байгаа. Энэ шүлэг номыг бол 3 удаа бол одоо хамт уншихтаа бол сая одоо тайлбарлажлаа тийм ээ. Одоо итгэл бишрэл чухаг дээд 3 одоо итгэл бишрэлийг үүсгээд за тэгээ бод сэтгэлийг үүсгээд ингэж одоо хамт юм уншиж за энэ зан үйлийг хамт хийнэ. За бүгдээр энэ төвдөр галгалцсан байгаа. Төвд галгаар нь одоо та бүхэн уншаарай. За 산제 최단 소조라 잔초 바르도 잡수치 다단 샨단 도다도 다기 잔초 셈제도 촉조다나 슈바이 산제 잔초 셈바손 다기 조베 잔초치 데네 잔초 셈제도 산제 최동 속초라 잔초 바르도 잡수치 다단 샨단 도블라도 다기 잔초 셈제도 촉조다나 슈바이 산제 잔초 셈바손 다기 조비 잔초체 데네 잔초 셈제도 초단 소초라 잔초 바르도 잡수치 다단 샨단 도블라도 다기 조주 셈제도 촉조다나 슈바이 산제 잔초 셈바손 다기 조베 잔초체르 데네 잔초 셈제도 за ингээд аврал сэтгэлийг одууллаа. Түүний дараа бод сэтгэлийг бол бид нар хамтаар үүсгэлээ. За үүний дараа бол
орон газрыг ариулах гэсэн ийм одоо зан үйлийг хийн. За орон газрыг ариусгах гэдэг нь ямар одоо утгатай бэ гэхээр бол одоо бид нэр энэ нэг хөлөгний сахил самварыг авах гэж байна. Нэг хөлөгний сахил самварыг авахд бол энэ бурхан багш тэргүүтээ 10 зүгийн одоо бурхад мөн одоо энэ их бодисдва нарыг бол өмнөх огторгууд бол залж ирэх ёстой юм аа. За ингээд бурхад бодисдва нарыг залахад одоо бид нэр өөрсдийн байгаа газар дэлхийг бол ариусгах ёстой тийм ээ. Одоо ариусгах ёстой юм аа. Тийм болохоор энэ нэг шүлэг номыг уншин. Тэгээд дотроо юуг төсөөлж бодох вэ гэхээр одоо бидний энэ одоо байгаа газар маань уг нь бол одоо ариун бусын тийм ээ. Одоо газар дэлхий юм тийм ээ. Ариун бусын газар дэлхий гэдэг чинь үйл нисвансын ирэхээр нийтийн үйл ирэхээр бүтсэн юм. Ариун бусын газар дэлхий юм уу юм тийм ээ. Гэхдээ бол бурхад бодисдва нарыг одоо залж ирэх гэж байгаа болохоор энэ газар дэлхийгээ деважингийн орон шиг тийм ээ. Тэр ариун орон боллоо гэж ингэж одоо бурхад бодисдва нарын залрах зохистой ариун орон боллоо гэдэг ингээд сэтгэлээрээ бодчих болох юм. Тийм болохоор бидний сэтгэлийн одоо хүч тэгээ бурхад бодисдва нарын ажил чаналаар бол одоо ингээд ариун орон боллоо гэж ингэж одоо бодвол ингээд орон газрыг ариулсан болох юм аа. За ингээд энэ нэг шүлэг номыг хамт уншаад за орон газрыг одоо хамт ариулцгаая. Тамжэдүни сашида сегмаласа медвада лахтал дарням биндурия раншин жамбур найжуржээ. За үүний дараа бол орон газар дэлхийг ариусгасны дараа бол бид нар энэ бодиттой бэлтгэсэн тахил байгаа. Энэ бодиттой бэлтгэсэн тахилаа бид нэр огторгуй мэт одоо ингэж одоо арвижуулж их болгож за ингээд бурхад бодисдва нарт бол өргөх ёстой юм аа. Тийм болохоор одоо бол тахил өржүүлэх ийм зан үйлийг бол хийн. За ингээд дандраас номлосон ийм одоо тарин байдаг. Энэ тариныг бол бид нэр 3 удаа хамт уншаад тэгээд чухаг дээдийн одоо хүчээр бол бидний өргөсөн бодиттой өргөсөн жоохон тахил маань огторгуй мэт их болж арвижаад ингээд бурхад бодисдва нарын өмнө хур мэт орлоо тийм ээ. Ингээд орон газар дэлхий маань бол орон маань ариун орон боллоо тийм ээ. За тэгээд тахил маань бол огторгуй дүрлээ тэгээ бодчиход болох юм. За ингээд нэг шүлэг ном байна. Түүний дараа бол одоо энэ тарин байна. За түүний дараа үнний хүч гэж юм тийм ээ. Эдгээрийг бид нар хамт уншаа шүү. За 사담미이 초드베자 어소 샴단 이지브로 군산 초드벤 라나메 남하 함건 차브주르제 나모 왕가와디 바즈라 사라 파라마르다네 타가다야 아르하디 삼이에 삼보다야 다디아타 바즈르 마하바즈르 마하디자 바즈르 마하바디 바즈르 마하바디 제다 바즈르 마하바디 면다와 삼가르마나 바즈르 사르와 가르만 아와란 비쇼다나 바즈르 소하 나모 왕가와디 바즈르 사라 바르마르다니 다타가다야 아르하디 삼이역 삼보다야 다디아타 바즈르 마하바즈르 마하디자 바즈르 마하바디 바즈르 마하바디 제다 바즈르 면다와 삼가르마나 바즈르 사르와 가르만 아와라나 비쇼다나 바즈르 소하 나모 와가와디 바즈르 사라 바르마르다니 다타가다야 아라하디 삼이액 삼보다야 다디아타 바즈르 마하바즈르 마하디자 바즈르 마하바디 바즈르 마하바디자 바즈르 마하바디 면다와 삼가르마나 바즈르 사르와 가르만 아와란 비쇼다나 바즈르 소하 건초 순지 댐바탄 산제단 잔쇼 셈바 탐제지 진제 라우타
천이 연소조빙 아튼 침보단 최지 임 남바라다전 삼지 미치베 답지 딥신이 도조레제 자 돈이 운에 따라 어른 자도 하다 장고도가 ингээд орон газар дэлхийг ариусгалаа тийм ээ. За тахилаа ажиллаад докторгоо мэт одоо аривжууллаа. Үүний дараа бурхан багш одоо тэргүүтээ 10 зүгийн одоо бурхтыг бол одоо бид нар энэ орондоо бол залж ирэх хэрэгтэй маа. За ингээд бурхад гэдэг маань бол бид нар шиг энэ мах цусан энэ эглийн биштэй биш ээ. Бурхад бол одоо бэлэг бэлгүүний одоо лагшинтай гэж байгаа. Тэгэхээр одоо бид нар л одоо сүсгэлж чадах юм бол бурхан тэр одоо газар оронд бол нэгэн игшинд л одоо заларч ирэх юм гэж тийм ээ. Тэгэхээр одоо өнөөдөр энэ одоо зулын 25 гэсэн дүүчэн өдөр энэ жижиг өрөөнд одоо бид нар бүгдээрээ одоо цуглаад буйны сэтгэлийг үүсгээ сахил авах гэж юм тийм ээ. Тэгэхээр бидний энэ одоо итгэл за сүсгийн хүчээр бол 10 зүгийн одоо бурхад бодсодванаар за бурхан багш тэргүүлээ энэ оронд нэгэн гişin заларлаа гэж одоо бид нар ингэж сүсгэлэн бодох хэрэгтэй. За орон залах шүлэг нэг шүлэг ном байгаа. Үүнийг хамт уншина. Түүний дараа энэ өмнөх огторгууд заларсан бурхад бодсодванартаа зориод бид нар 7 гişүн тахилыг өргөх юм. За тэгэхээр 7 гишүүн тахилыг бас бид нэр одоо бид мэдэх хэрэгтэй. Ер нь буян хийх юм бол бид нэр энэ 7 гишүүн тахилын үүднээс л буян хийдэг тийм ээ. За тэгэхээр 7 гишүүнээ юуг тоолох вэ гэхээр эхлээд мөргөлийн гишүүн. За бие их сэтгэлээр одоо мөргөх хэрэгтэй бурхад бодсодваа нар тийм ээ. Мөргөлийн гишүүн бол омгийг дарддаг шүү дээ. За омгийг өрөндөг гэж. За түүний дараа тахилыг өргөх гишүүн. За өөрийн одоо өөрт байгаа өөрийн буйнаар өвдсөн за эд зүйлсээ бол бурхад бодсодваа нарт одоо өргөх хэрэгтэй тийм ээ. За энэ бол тахилын гишүүн. За түүний дараа нүгэл хилэнцгийг намжлах гишүүн. Нүгэл хилэнцгийг намжлана гэдэг чинь одоо бид нэр энэ яваа насандаа зөндөө их буруу үйл хийсэн байгаа. Тэр үйлийг бид нэр тоохгүй ороход болохгүй. Яагаад тэгэхээр бол тэр муу үйл гэдэг нь бидний сэтгэлийн дээр авьяас болоод тэгээ дараа төрөл юм уу тийм ээ энэ төрөл бидний зовлонгийн уг шалтгаан болчдөг. Тийм болохоор урд хийсэн нүгэл хилэнцтэй бол би буруу зүйл хийсэн шүү гэж гэмших хэрэгтэй тийм ээ. Хойшид би дахиж юм буруу зүйл хийхгүй шүү гэж одоо боох сэтгэлийг үүсгэх хэрэгтэй. За энэ хоёрыг үүсгээд ингээд бурхад бодсодваа нарын өмнө намжлах юм бол бидний одоо урд хийсэн нүгэл хилэнц бол арилдаг юм аа. Нүгэл хилэнц бол арилна. За тэгэхээр энэ нь бол одоо 3 дугаар нүгэл хилэнцийг намжлах гишүүн. За дөрөвдөх нь бол өөрийн одоо хийж байгаа буянд одоо баясгалтай авах хэрэгтэй. Энэ бол даган баясах гэж. Мөн одоо бусдын хийж байгаа буян сайн зүйл бид нэр алтаарах биш харин одоо даган баясах хэрэгтэй тийм ээ. Сайн зүйл гэдэг нь хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Энэ бол одоо даган баясахын гишүүн шүү. Ингээд өөрийн болон бусдын хийсэн сайн зүйл бид нэр баясаж даган баясаж явах юм бол одоо урд хийсэн буянч арвижин тийм ээ. Бусдын хийсэн буян даган баясчаар өөрөө бодтой хийгээгүй боловч тэр бусдын хийсэн буйны хагсын юм уу тийм ээ талыг хураачдаг гэж байгаа шүү дээ. Тийм болохоор даган баясна гэдэг нь маш одоо сайхан зүйл. Тэгэхээр одоо энэ өмнө огторгуу заларсан бурхад бодсодваа нарын одоо сайн үйлс тийм ээ. За мөн одоо энэ хорон цуг болсон одоо хүмүүс тийм ээ. За ингээд нийт монголчууд хамаг амтны сайн үйлсэнд даган баясвал одоо бид нэр даган баясгах гишүүн болно. За дөрөвдөх нь. За тавдах гишүүн бол бурхад бодсодваа нар болон за одоо дээдс багш нараас одоо сургаал номлолоо айлдаач гэж айлтгах явах хэрэгтэй гэж байгаа. Энэ бол одоо номын хөрөдийг эргүүлэхийг айлтгах гишүүн гэж тийм ээ. За түүний дараа бол бурхад бодсодваа нар за мөн өөрийн багш тийм ээ. За энэ одоо шашныг бариач дээдс хуврагуудын үлмий бат орчих болтугай, далаа багшийн үлмий бат орчих болтугай тийм ээ. За одоо энэ гих тэргүүтнэр өөрийн одоо энэ насны багшийн одоо үлмийн бат орчих болтугай гэж ингээд бат оршлыг одоо өргөх гишүүн юм аа. За ингээд бат оршлыг өргөж байвал түүнийхээ бэлэг дэмэрлэр бидний өөрсдийн хүртэл одоо нас нь уцсдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр бол энэ бат оршлыг өргөх гишүүн. 6 дахь. За 7 дахь нь бол за энэ өөрсдийн хийж байгаа одоо буйнаа бол сайн зүйл зориулах хэрэгтэй тийм ээ. Сайн зүйл гэдэг маань юу вэ гэхээр бол
гэгэрх уг шалтгаан болтугай, хамаг амьтны жаргах уг шалтгаан болтугай гэж одоо сайн зүйл зориулах хэрэгтэй. Энэ бол зориулгын гишүүн юм аа. За ингээд бурхад бодисдва нарыг залж ирээд за бүгдээрээ хамт энэ одоо 7 гишүүн тахилыг өргөж шүү. За тэгээд мөргөл гэдэг маань биений мөргөл, хэлний мөргөл, сэтгэлийн мөргөл байдаг. Одоо бид нэр энэ уншиж байгаа чинь бол хэлний мөргөл болчихгүй юу? Хэлний мөргөл болно. За мөн одоо итгэл энэ сайхан сэтгэлийг үүсгэж байгаа чинь сэтгэлийн мөргөл болох юм аа. За ингээ бүгдээрээ хамт намаа уншия. Малли сэмжан гунжи гонжоржен дуде бунже бинсе жонзата ана малли яндаг чинжорби жондан хорже нандре шиксу сод жене сода чогжу чигдена дусан шева меге сенге고 तागे माले देता 탐제라 루당하게 왜 차제노 삼보저베 몬단도다게 잘바 탐제 이지 온선도 신게도나 드로로도바이 잘바 군다 라우도 착사도 둘째 되나 둘네 산제남 산제 사라지 우나 슈바 대더라 처지 예나 말레와 탐제 잘바 다기 강화르마 대더가과 메세 잠손남 양지 양러 잠서 다곤지 열바군지 rab도 처제 여러시과 탐제 다기도 매도 담바 병화 담바던 세진의 남단 주바 독처 Marme çoktan dugbe dambayi cazba dede lani çatvarıcı nafsa damba namdan demçek çimma purma reru nyambadan kodva çatvara phagvi çogonci cazba dede lani çatvarıcı Çatva kannam dame jaçava dede jadva tamja layam sambo jotla dabe dobdagi jadva gunda yamda rabjaji jagshedam me vangeni devun agdan devshi Dikvātāgi jivā jichivā Dētā tamja dāgi sasaraj Chokju jalbā gundan sanjasra Ranjal namdan lavdan me lavdan Dova gunje sotnam ganlayan Dētā gunje jesu dāgira Kanan çokcu cikden domeda Cançarım bara sanca maçani Kombo dede dagi tamca Harda lana medva korvarık Neman datan kanşe dede la Dova gunla panşen deveşi Kalva şinge dudne şugureya Dagi tadmo rabjara solvaracı Çaksala çocuğun şahbat Cisu yaram guşun solvayı Geva junsa dagi cisaba Tamca zo'u cançov çimbarango За үүний дараа одоо энэ одоо сахилыг авахын тулд өмнө огторгууд одоо оршиж байгаа 10 зүгийн бурхад бодисдва нар бурхан багш тийм ээ.
За мөн одоо сахилыг өгч байгаа энэ дамжуулах байгаа багштай бол 3 мөрөх ёстой маа. Тэгэхээр өнөөдөр бид нар маш олон хүн байгаа болохоор босоод 3 мөрөх юм бол багтахгүй. Тийм болохоор та бүхэн суудлал дээрээ сууж агаад алгаа ингэж номын дагуу залбираад тэгээд орой дээрээ залбираад хоолойн дээрээ залбираад зүрхэн тушаа залбираад 3 удаа залбирчих. Ингээд мөрөгж байна гэж бодоод заа. За сахилаа залахын тухайд мандал өргөх хэрэгтэй тийм ээ. Хураангу одоо цашаа божиг гэсэн нэг шүлэг номоор бид нар хамт хураангу нэг шүлэг мандлаа одоо хамт өргөч. За. Саши божиг югшэн метада 래르렌신 네다 잠바티 산제 신도 미르데 불바니 도건 남다 신란저 버르쇼 예담 고로 라트나 만다라 밤나리야 다야미. За одоо ингээд бодтой бол одоо сахилаа өгөх юм. Тийм болохоор энэ сахилыг одоо авахд бол одоо бол ном харах хэрэггүй. Багшаага дуурайч хэлэх ёстой. Даган дуурайч. Би одоо намайг одоо хэлэхээр та нарыг давтаж даган дуурайч хэлэх хэрэгтэй юм аа. За ингээд 3 удаа одоо даган давтаж хэлээд 3 дахь удаагаа одоо сахилын одоо зан уудмын дуусах үед би одоо энэ гараараа энчтэн ингээд энчдэх үед бол ингээд нэг өдрийн их хөлөөний нэг өдрийн сожон буюу тийм ээ ариусгах одоо сахилыг оллоо миний сэтгэл төрлөө гэж итгэмжлэн бодох хэрэгтэй юм аа. За ингээд одоо сахил самаараа бол авах юм. За ингээд энэ тараах материал бол төвд галгын байгаа, түүний дараа орчуулга нь байгаа шүү дээ тийм ээ. За энэ орчуулгыг та бүхэн дараа уншаарай. Ерөнхийдөө нэг өдрийн сахил самаараа хэрхэн авч байгаа юм бэ гэхээр бол энэ урд задарсан бурхад бол амьтны тусын тулд нэг өдрийн сахил самаарыг бол одоо ёсчлон сахиад тийм ээ. За ингээд энэ ёс суртахууныг бол одоо ёсчлон нэг хоног сахилснаар бол бурханы утгыг бол олсон тийм ээ. Тэгээд маш их амьтны тусыг хийсэн. Яг түүнийг одоо даган дуурайж өнөөдөр би бас нэг өдрийн сахил самаарыг одоо ингэж авъя тийм ээ. За ингээд одоо энэ маань одоо бурхад одоо бодитван нарыг даган дуурайж байгаамаа. За ингээд даган дуурайж нэг өдрийн одоо сахил самаарыг авъя гэж ингэж одоо өгүүлж байгаа юм шүү. Тэгэхээр одоо багшаага даган дуурайж хэлж байгаа нь ямар учиртай юм бэ гэхээр бол сахил самаар авна гэдэг чинь ерөнхийдөө бол сэтгэлээрээ ингэж одоо тангараг өргөж байгаа юм шүү дээ. Нэг хоногийн дотород нэг хоногийн хугацаанд энэ 8 зүйлийг бол одоо ёсчлон сахиа гэх энэ өмнөх огторгууд оршиж байгаа одоо бурхад бодитван нар өөрийнхөө багш та нар андгаа өргөж байгаа байхгүй юу. За ингээд 3 удаа ингэж андгаа өргөөд одоо багш нэгэд гараа энчтгэхээр бол та бүхний одоо сэтгэл үндэсэнд бол нэг өдрийн сахил самаар орох юм аа одоо тогтох юм аа. За тэгээд сахил самаар авахаас өмнө бас сэтгэлээ засах хэрэгтэй. Одоо сэтгэлээ засах нь би товч одоо бас ингээд тайлбарлаад өгье. Одоо намайг сонсож байгаа та бүхэн тэгэл утгыг сонсоод утгыг ойлгохгүй болно тийм ээ. За ингээд бид нэр одоо бидний төрөл гэдэг чинь зөвхөн одоо энэ насаар бол одоо ерөөсөө дуусахгүй гэж одоо бид нэр тэргүүлшгүй цагаас гэдэг нь тийм ээ. Урагшаага цаг хугацаа гэдэг нь тэргүүлшгүй цагаас одоо энэ төрлөө хүртэл бол энэ орчлонд маш олон төрлийг дамжиж бол одоо төрлийг бол авсан тийм ээ. За ингээд төрөл авахтаа бол бид нар сайн заяа муу заяаны аль нэгний төрлийг авсан. Бодоод үзэх юм бол муу заяаныхын төрлийг их авсан. Яагаад тэгэхээр бол сэтгэл маань нисванстай болохоор хэл одоо биеэрээ бол ихэвчлэн муу зүйлийг хийдэг гэж байна. Тийм болохоор тэр нүглийн үрээр бол ихэвчлэн одоо муу заяанд бол одоо байсан тийм ээ. За ингээд одоо бол бид нар харин одоо энэ чуг дээд 3 айдас чаналвар тийм ээ. За өөрийн урд хийсэн сайн одоо буйны үрээр бол нэг удаа энэ чөлөө очрол бүрдсэн хүний биеийг олчоод байна гэж. Тэгэхээр чөлөө очрол бүрдсэн хүний бие гэдэг чинь маш гайхамшигтай гэдэг байна. Хамгийн гайхамшигтай зүйл нь юу вэ гэхээр бид нар гэгэрч чаддаг тийм ээ. Бурханы утгыг олж чаддаг.
одоо амьтны тусыг хийж чаддаг ийм боломжтой ийм одоо сайхан хүний биеийг болцсон байна. За энэ хүний биеийг нэг л удаа олцсон байна. За одоо бид нэр хичээгээд энэ одоо жоохон цаг хугацаанд дээр хичээгээд одоо буянд шамтахгүй бол тийм ээ. Урдах шигээл тэгэл одоо хэвээрэл байгаад байх юм бол өгснээ дараа дахиад төрөл өргөлжлөн тийм ээ. Дахиад одоо орчлонд бол маш одоо олон төрлийг авнаа гэж. За ингээд урагш байгаа бодоод үзэх юм бол бидний одоо урд олон одоо төрөл авсан. Тэр төрлийн хэрвээ одоо биеийн тийм ээ одоо тэр бие за үхээд одоо үхсэн тэр ясыг аваалах юм бол сүмбэр уулаас том яс болно гэж байгаа. За энэ урд олон төрөлдөө бид нэр энэ төрөлдөө ч гэсэн маш их зовлон амсаад уйлсан тийм ээ. Тэр олон төрөлд уйлсан нулимсыг хураах юм бол сүн далаа уснаас чих гэж. Тийм болохоор бол одоо орчлонгийн мөн чанар нь тэр юм тийм ээ. За тэгэхээр бол бид нэр одоо гэгэрэл утгыг олъё гэж ингэж бодох ёстой маа нэг. За өөрөө ганцхан гэгэрснээр ус тийм сайн зүйл биш тийм ээ. Жишээ нь бол одоо номонд юу гэж гардаг вэ гэхээр бол настай одоо ихэн сохорцсон тийм ээ. Тэгээд одоо энэ одоо их гууж алгал унах чахт ихээ тоохгүй орхиод одоо өөрөө ганцаархна одоо гэгэрлийн одоо энэ олон амьтныг орчлонд орхичоод өөрөө ганцаархна одоо гэгэрлийн утгыг олно гэдэг чинь хөгшин настай сохор их гуул унах чах тоолог унах чад өөрөө ингээд цаашаа явж байгаатай ижилэх ингээд тэр ном зүрлээд байгаа шүү. Тэгэхээр бол ганц өөрөө гэгэрэхгүй хамаг амьтныг ч гэсэн тэр одоо гэгэрлийн утга төргийе гэж ингэж ийм одоо бод сэтгэлийг бол одоо үүсгэх хэрэгтэй юм аа. За тэгээд тэр одоо хамаг амьтны гэгэрлийн утга төрөхэд өөрөө би ихэд бурхны одоо утгыг олох хэрэгтэй. Бурхны утгыг олно гэдэг нь зүгээр ингээд ерөөсөн төдийгээр олдохгүй уг шалтгаанд нь суралцах хэрэгтэй. Тэгэхээр уг шалтгаан юу вэ гэхээр л өнөөдөр миний хийж чадах юм бол энэ нэг өдрийн нэг хоногийн энэ сахил санваараа ёсчлон сахих юм аа тийм ээ. Тийм болохоор хамаг амьтны тусын тулд бурхны утгыг олъё. Түүний уг шалтгаан болгож энэ нэг хоногийн сахил санваараа ёсчлон сахиа гэж ингэж бодож авах хэрэгтэй шүү. За тэгээд тийм болохоор энэ нэг хоногийн одоо 8 зүйлийг сахиж бид нэр ёс суртахуун суралцж шүү дээ. Энэ маань бол ганц өөрийн тусд биш тийм ээ. Бүх монголчуудын тусдын, бүх дэлхийн хүмүүсийн тусдын огторгуулуугаас асуу хамаг амьтны тусын тулд би энэ сайхан үйлийг хийж байгаамаа гэж ийм сэтгэлийн үүднээс бид нэр одоо сахилаа авах хэрэгтэй шүү. Ингэ сэтгэлээ ариусгаж. За одоо намаа даган дуурайж хэлээрээ. Чогжуна шүби. Бүгдээ залбируул сайн байна. Гараараа залбирчуул сайн байх шүү. За сайн байна. Санжеда. Жанчивсэн ба тамжид. Даглаа гонсоосол. Даг. Өөрснийхээ нэрийг хэлээрээ. Шижэви. Жетронжи. Дэвшин шигба. Даажанба. Яндагбар. Зогбе санже. Даажанши даву. ламбу чимбу даву. Жава жешин. Жидва жева. Хур борова. Ранги дон жесу това. Сэрдэр гунду жорва. 연소 사드와 얀다고엔가 레고르 남브라 dolby tuk 레고르 남브라 dolby 셰럽정 대다기 심잔 탐지지 던지 셔당 판바르 제위 셔당 돌바르 제위 셔당 무기 밑으로 제외시었던 낫 밑으로 제외시었던 전칩지 초지 최놈 연소 쪽으로 제외시었던 라나 밑과 양다고 조배 전초 에브르 쪽으로 제외시었 서진 양다고 사도와 립신도 딱 어르신한 내리 길래래. 시제비 또 데네순데 지스르 산냐마 마셔제 바르토 심잔 탐지지에 던지 쳤당
Памбар жайвей чартан. Талбир жайвей чартан. Муги метура жайвей чартан. Над метура жайвей чартан. Жанчивжи чогжи чойным. Йонсо зогора жайвей чартан. Лана метва яндавара. Зогбей жанчив. Эвр догора жайвей чара. Сожон яндавара. ламыр жеу. За нэг удаа даган дуурайж хэллээ. Одоо хоёр дахь удаа даган дуурайж хэлнэ. За цомор алга авсарна тийм ээ. Чог жунаа шүгбэ санжээдан. Жанчив самба тамжид. Даглаа гонсоосоо. Ловон гонсоосоо. Жетэр онжи. Дэвшин шиг ба. Даажамба яндавар. Зогбэ санжээ. Та жаншээ даву. Ламбо чимбо. Жава жэшин. Житва жава. Хур барва. Ранге тон жесо това. Сиритур гунду жорва. Йонсо сатва. Янтагуинга. Легур намбара дөлбе туг. Легур намбара дөлбе шерабчен дэтэгэ. Симжан тамжиже донжи ширтан. Хамбар жайве ширтан. Долбар жайве ширтан. Муги метура жайве ширтан. Нат метура жайве ширтан. Лана метва яндагора. Жанчивжи чогжи чойным. Йонсо зогора жайве ширтан. Лана метва яндагора. Зогбе жанчив. Эвр догора жайве шир. Сожон яндагора задва дэвшиндөө. Так. Өөрснийхөө нэрийг хэлээрэй. Шижэви. Дүү динэсүндэ. Жисрэ саньяма маширжэн бардоо. Симжан тамжижи донжи ширтан. Памбар жайве ширтан. Долбар жайве ширтан. Муги метуре жайве ширтан. Нат метуре жайве ширтан. Жанчивжи чогжи чойным. Йонсо зогора жайве ширтан. Лана метва яндавара. Зогве жанчив. Эвр догора жайве шир. Сожон яндавара. Ламыр жеу. За хоёр дахь удаага даган дуурайж хэллээ. Одоо гурав дахь удаага даган дуурайж хэлнэ. Уг нь бол яг Сахил авах үедээ бид нар цомцоод суух ёстой. Тэгэхээр өнөөдөр энэ жижиг өрөөнд бид нар багтахгүй байгаа болохоор аль одоо өөрсдөө аль одоо эвтэй судлаар суугаад за ингээ Сахил авч байгаа шүү. Өнөөдөр бол бид нар их хялбар байдлаар Сахил авч шүү. За зүгээр цомцоох хэрэггүй. Одоо нэг За 3 дахь удаага даган дуурайж хэлнэ. За намайг энчтгэхээр бол өөрийнхөө одоо үндсэнд одоо Сахил төрлөө гэж ингэж одоо бодно шүү. За тэгээ юу гэж андгаалж байгаа юм бэ гэхээр бол за яг энэ одоо цаг хугацаанаас эхлээд маргаашийн нар ургах хугацаанд одоо энэ 8 зүйлийг ёсчлон сахиа гэж одоо андгаа өргөж байгаа юм шүү. За энэ маань одоо урд задарсан бурхад бодистой нарыг одоо даган дуурайж байгаамаа гэж. За чогжуна шүгби. Санжээдан. Жанчив самба тамжид. Даглаа гонсоосол. Ловон гонсоосол. Жетэр онжи. Дэвшин шиг ба. Даажамба яндавара. Зогбе санжээ. Та жаншээ даву. Ламбо чимбо даву. Жава жэшин житва жава. Хур барва. Ранге тон жесо това. Сиритур гунду жорва. Йонсо сатва.
яндагвинга легур номер долби туг легур номер долби шервчин дэдаги 심장 탐지지 던지 чер당 판바라 제위 чер당 도드바라 제위 чер당 무게 메토레 제위 чер당 나트 메토레 제위 чер당 전십지 초지 최남 연소 조버레 제위 чер당 라나 메토와 양다고라 조베 잔초 에브르 도고레 제위처럼 서준 양다고라 자도와 딥신도 딱 어르신한 일이 그때 시제위 또 데네순데 지스르 산녀마 마시르제 바르토 심장 탐지제 던지 쳤당 판바라 제위 쳤당 도르 제위 쳤당 무기 메토레 제위 쳤당 나트 메토레 제위 쳤당 전십지 초지 최남 연소 조버레 제위 쳤당 라나 메토와 양다고라 조베 잔초 에브르 도고레 제위 쳤라 서진 양다고라 랑어라 지오 자 자한가도 삭다 없어 제가 남아 타위노 제가 단어를 릭속 자료 되셔 자 타위노 릭속 자 어떤 운에 따라 어떤 남은 зүйлийг сахих ёстой тийм ээ. Энэ 남은 зүйлийг одоо нэг хоногийн хугацаанд ёсчлон сахина гэж одоо бас одоо андгаа өргөх ёстой маа. Тийм болохоор энэ нэг шүлэг намайг бас намайг даган дуурайч та нар хэлээ шүү. Даган дуурайч хэлэх юм байна. За тэгээд болчихно. За ингэж андгаа одоо өргөнө. За тэгэхээр 남은 зүйл маань юу вэ? Одоо бид нар яриа тийм ээ. 남은 зүйлийг одоо сахих ёстой гэхээр бол за бид нар дөрвөн үндсэн унал болон дөрвөн гишүүн унал гэж байгаа тийм ээ. Ингээд 8 зүйлийг бол ясчлан одоо сахих ёстой. Тэгэхээр дөрвөн үндсэн унал буюу тийм ээ. Дөрвөн үндсэн нүгэл гэж одоо юу хэлдэг вэ гэхээр бид нар бүгдээрээ мэднэ. За амьтны амт таслахгүй. Амьтан гэхээр одоо хорхой шавж тийм ээ. За тэгээд одоо адгуус амьтад хүн тийм ээ гэх тэргүүтэй эдгээр одоо амьд бодголын тийм ээ. Амьтны амийг таслахгүй. Нэг хоногийн хугацаанд бид нар хийчээгээ за амьтны амт таслахгүй нэг. За хоёрт нь бол хулгай хийхгүй тийм ээ. Хулгай хийхгүй гэдэг чинь одоо өөрт байхгүй тийм ээ зүйлийг тэгээд одоо нийтийн болон тийм ээ бусад хүний зүйлийг бол зөвшөөрөлдөггүй тийм ээ. За янз бүрийн муу сэтлэлээр ингэж авахыг бол хулгай гэж нэрлэж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг хоногийн хугацаанд хулгай хийхгүй гэж. За гуравт нь бол ариун бусын явдлыг төвчнө гэж байна. Тэгэхээр энэ нь бол 90 ажлыг төвчнө гэсэн үг шүү. Нэг хоногийн хугацаанд бид нэр гэлэн хүмүүс одоо насаараа яаж одоо тэр ариун одоо сахилыг сахидаг яг түнд чинь одоо хичээгээд ингээд нэг хоногийн хугацаанд бол одоо энэ хорцлын ажил, бэлгийн ажлыг хийхгүй. За гуравт нь. За дөрөвт нь бол худлаа ярихгүй тийм ээ. Худлаа ярина гэдэг чинь одоо мөн юмыг биш тийм ээ, биш юмыг мөн гэх тийм ээ. Бусдыг одоо хуурам их ч одоо бид нэр их худлаа ярьдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр нэг хоногийн хугацаанд бол одоо худлаа ярихгүй байх хэрэгтэй маа. За ингээд дөрвөн үндсэн унал маань энэ дөрвөн зүйлийг бол одоо ёсчлон сахих ёстой. За гишүүн дөрвөн унал гэдэг нь тийм ээ. Гишүүн дөрвөн унал гэдэг нь юу вэ гэхээр бол цаг бусын эдийг тавьчихна гэж байгаа. Нэгт одоо гишүүн дөрвөн унал. За цаг бусын эдээс өмнө арх согтууруулах зүйлээ ундаа хэрэглэхгүй шүү. За тав дахь нь арх согтууруулах зүйлээ одоо зүйлээ ундаа хэрэглэхгүй гэж байна. Тийм болохоор нэг хоногийн хугацаанд бид нэр хичээгээд арх согтууруулах зүйлийг бол одоо хэрэглэхгүй амсахгүй байх хэрэгтэй. За мөн одоо мансууруулах бодис тамхи тэргүүтнийг татахгүй байх хэрэгтэй ингэж. За ингээд. За энэ маань бол 5 дахь сахил маань. За 6 дахь нь цаг усын эдийг төвчнө гэж байгаа. Тэгээд цаг усын эдийг төвчнө гэдэг маань бол за бид нар өнөөдөр энэ Монгол орны хуваараар бол өдөр нар голлоо шүү дээ. Нар голсноос маргаашийн наран ургах хугацаанд одоо юм идэхгүй байх хэрэгтэй. Юм идэхгүй гэдэг маань бол одоо юу вэ гэхээр бол шүдэнд торох зүйл тийм ээ. Одоо
идэхгүй байна гэж байгаа. За шүдэн торох зүйлч биш тийм ээ. Тараг ууж болохгүй, бантан идэж болохгүй, зуртан идэж болохгүй шүү. Ус ууж болно. Шингэн цай болно тийм ээ. Шингэн ундаа болно. Өтгөн тийм одоо хоол болчоор тийм зүйлсийг бас ууж болохгүй маа тийм ээ. За цаг усын идэ гэдэг нь бол тэр үдээс хойш тийм ээ. Нар голсноос хойш одоо хоол идэхгүй байх. За тэгвэл бүр хоол идэхгүй байх юм бол идэн тийм ээ. Өглөөний цагаа ууж болно та бүхэн. Өдрийн хоолоо бол яг нэг одоо суудал дээр бариулсан гэж байгаа. Тэгээд нэг анхаарах зүйл нь энэ чинь их хөлөгний сахил самар болохоор мах идэхгүй өнөөдөр. Мах идэхгүй. За мөн сонгон сармис цагаан луун орсон ийм хоол идэхгүй шүү. За бусад зүйлийг бол идэж болно. За ингээд өглөөний цагаа бол ууж болно. Тэгэхээр бол нэг хоногийн хугацаанд мах, сонгон, сармис, цагаан луун тэргүүтний хэрэг одоо ороогүй. За ийм хоолыг тийм ээ. Одоо идэж болно. Гэхдээ үдээс өмнө шүү дээ тийм ээ. За бүр залуу улсууд бол өглөө цай уухгүй байж байгаа л өдөр одоо 11 12 үед юм уу тийм ээ. Нар голлохоос ингээд цагаан хоол идвэл сайн. Настай өвчтөе улсууд нь бол өглөөний цагаа уугаад за өдрийн хоолоо идээд цагаан хоолоо идээд за өдөөс хойш бол ерөөсөө төрөөчийн хэлснээр одоо шүдэн торох тийм ээ. Зүйлийг идэхгүй. За тэгээд одоо энэ хоол болчоор бас одоо энэ ундааг бол хэрэглэхгүй байх хэрэгтэй маа. За цаг усаа идээд төвчнө гэдэг нь. 6 дахь нь усан тийм ээ. За 7 дахь нь бол өндөр суудал болон одоо үнэтэй суудал, өндөр ор болон үнэтэй одоо орыг хэрэглэхгүй гэж. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр бол өндөр гэдэг нь одоо үзүр тохооноос тийм ээ. Өндөр одоо ийм суудал дээр суухгүй, орон дээр унтахгүй гэж байгаа юм тийм ээ. Гэхдээ бол бас энэ юутай шүү, мэгсэлтэй. Өөрөөсөө бол гэртээ байгаа үргэлжийн унтдаг орон дээр унтж болно. Өөрөөсөө ажил дээр байгаа үргэлжийн суудаг сандал дээрээ сууж болно. Түүнээс бусад одоо тийм нэг үзүр тохооноос одоо өндөр ийм ор суудал дээр бол суухгүй. За мөн одоо их ганган нөгөө зандан алт мөнгөөр хийсэн тийм ширээ дэвсгэр хэрэглэхгүй гэж бас тэгж байгаамаа. За нэг 7 дахь нь тийм ээ. 7 дахь нь одоо сахил маань энэ 7 дахь төвчих зүйл маань. За 8 дахь нь юу вэ гэхээр бол за нэг хоногийн хугацаанд бол ертөнцийн дуу бүжиг бол бүжиглэхгүй, дуудуулахгүй тийм ээ. За мөн одоо ертөнцийн одоо элдв чимэг зүйлтэй үнэртэй ус тийм ээ. Гоёж гангалах зүйлийг бол хэрэглэхгүй байх хэрэгтэй маа. За энэ бол одоо 8 дахь одоо сахилны юм шүү. За өөрсдийн одоо үргэл зүүдэг дандаа зүүж явдаг одоо бүгж юм уу эмэг тийм зүйлийг бол зүүж болно гэж. За тэгээ нэг өдрийн хугацаанд хичээгээд эдгээр зүйлийг бол одоо ёсчлон одоо сахистай маа. За ингээд одоо намайг дуурайж хэлээд за энэ одоо 8 зүйлийг ёсчлон сахинаа нэг хоногийн хугацаанд хичээе гэж одоо андгаар өгж байгаа юм шүү. За дэнэ сорогжод мижашин шанжи норян ламежа тэгби чойжин мэжөжин 순지 측정 메모라우 조니 만보 내리tembe 찬이 연소 방와르자 티든 치토 미자신 딥신 도마 임베사 디든 페랑와 잔단네 가르단 루스그 방와르자 제따라 다점 다그도니 서럭짓 라스가 미짓다르 딥신 서럭짓 라스가 방 라메 잔초 누르토쇼 동아도 많다고 제기던데 스리드웨 차라 달바라쇼 자 ангат за сахилаа авлаа. За 8 зүйлээ ёсчлон сахинаа гэж одоо энэ андгаагаа өргөлөө тийм ээ. За үүний дараа сахил санварыг тийм ээ. Одоо ариунаар одоо сахих тарин гэж байдаг тийм ээ. За
За тэр тариныг бол 21 удаа бид нэр хамт уншнаа. Эхлээд би нэг удаа дагуулж уншчихъя. Тэгээд 20 удаа бол бүгдээр хамт уншия шүү. За ингэж уншихтаа бол нэг хоногийн хугацаанд сахилаа ариунаар одоо сахиа тийм ээ. Би ч ариунаар сахи бусдамчин ч одоо ариунаар сахи болтгой. Тийм хүч орхолтгой гэж бодоод энэ тарина 21 удаа уншия шүү. За эхлээд намайг дагаад хэлчихтэй. Амогошила самбара барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха я тахрё хамтата уншчаа амогашила самбара барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбара барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара саманда авалогиди хомпат соха амогашила самбра барабара махашудасаду батма би бушиди буза дара авалогиди хомпат соха
За 21 уншсан. За үүний дараа бид нэр одоо ерөөл тавина. Сайхан буян хийсэн болохоор тэр энэ хийсэн буянаа сайн үйл зориулах юм тийм ээ. За тэгэхээр бидний ерөөлийн утга нь юу вэ гэхээр бол одоо дараа төрөлдөө тэнгэр хүний төрлийг олох ерөөл тавина тийм ээ. За мөн одоо гэгэрлийн хутаг, бурханы хутгийг түргэн олох одоо уг шалтгаан болтугай. Бурхан олё гэсэн ийм одоо ерөөлийг одоо хамт тавих юм аа. За мөн бод сэтгэл одоо сэтгэл өмчөнд хурдан төрөх болтугай. Хамаг амттай амгалан жаргалантай байх болтугай гэж юм. Эдгээр ерөөлийг бол тавих нь шүү. Мөн бурхан шашин одоо дэлгэрэх болтугай. Дээд лам нарын одоо шавдан бат авш болтугай гэсэн ийм одоо ерөөлийг одоо хамт тавих юм аа. За тэмжээ цүлтэн жомэжэн цүлтэн намбара дагдандан ломсон мэбэ цүлтэнжээ цүлтэн парал чэнзашо жамбала баво жедара чамбатан гунду самбоде амбишэнэ 에다 군제제소 달라우체르 게와 데다 감자라도 두슨 실베 잡바 탄제 어와 간라 차도 나와데 다신비위 자와데 군장 삼보조절 앞동어버라게 잔철sem체림보 마제바남 제주르제 제반님밤에 그래야 어느 건도 벨바라쇼 실바초버라 멜란로도 메른다버라 ДҮЙЧЭН 따라다 제와군도 양다가 라마단 바르메 최제발라 던제전 사단 람제 연다라자 도르제 창게 원본노르토쇼 자 어떤 거 бүгдээрээ сахил самаараа авлаа. За одоо энэ 8 зүйлийг сахисны тус эрдмийн талаар одоо товч ярья гэж одоо бодож байна. За амтны ам одоо амиг одоо хөнөөхийг төвчснээр тийм ээ ямар тус эрдэм гарах вэ гэхээр бол хой төрөлдөө нас нь одоо урт тийм ээ энэ урт настай хүн бол эсвэл урт настай тэнгэр бол төрөл гэж байгаа. За амтны амиг одоо таслагыг төвчнө гэдэг чинь нас уртсахын уг шалтгаан гэж байгаа. За нэг. За хулгай хийхийг төвчснээр бол одоо хой төрөлдөө эд баялаг ариун болж төрнө тийм ээ. За энэ ахуй үйсэн одоо тус эрдмэдэг хэлж байна шүү. За ариун бусын одоо үйлийг төвчснээр бол хой төрөлдөө бол өндөр ялгуур төрнө гэж байгаа шүү дээ. Хаан одоо эсвэл одоо төшмөл эсвэл ерөнхийлөгч байдаг юм уу тийм ээ одоо ийм өндөр ялгууртан бол төрнө гэж. За эсвэл тэнгэрийн орон төрөх юм уу тийм ээ. За худлаа хэлхийг төвчснээр хой төрөлдөө бол их одоо үг нь одоо итгэмжтэй тийм ээ. За тэгээд одоо үгийг олон хүн дагдаг тийм ээ. За тийм одоо хүч нөлөөтэй хүн тийм ээ ийм болж төрнө гэж. За арх согтууруулах зүйлийн одоо ундааг төвчснээр бол хоод төрөлдөө тийм ээ. Ухаан саруул болно, номонд мэрэгэн болдог гэж. За цаг усын одоо эдэг одоо төвчснээр бол одоо хой төрөлдөө бол эдээ даан бол одоо ариун болно тийм ээ. Бясалгалын эдэг болно гэж байгаа шүү дээ. Бясалгалын эдэг. Ном бүтээл хийхэд бол одоо эдээ ундаан тасрахгүй. Тэр үтгээр самаадын эдэг болох уг шалтгаан болно гэж. За тэр өндөр одоо ширээ судлыг одоо суухыг төвчнө гэдэг чинь одоо хой төрөлдөө бол одоо өндөр одоо зэрэг судалт одоо хөрөх бас уг шалтгаан болно гэж. За ертөнцийн одоо дуу бүжиг тийм ээ. За тэгээ элдэв одоо чимэг зүйлтийг төвчснээр бол одоо гэгэрлийг одоо хордон олохын уг шалтгаан болно гэж. За мөн энэ насан ч гэсэн бол одоо тус эрдэмтэй. Жишээ нь бол дөрвөн үндсэн онолыг төвчнө гэдэг чинь бидний энэ хүний нийгэмд бол одоо инх амгалан ирэхин уг шалтгаан болно тийм ээ. За тэгээд тэр арх согтууруулах зүйлийг хэрэглэхгүй байна гэдэг чинь бас л одоо гэр бүлдээ хүртэл сайхан одоо өглөг болно нэг аюулгүй өглөг болно шүү дээ тийм ээ. За нийгэмдээ ч гэсэн аюулгүй өглөг болно тийм ээ. За өөрөө ч гэсэн муу юмнаас хол байна шүү дээ тийм ээ.
За тэр цаг усын эдэг төвчин гэдэг чинь эрүүл мэндэд сайн гэдэг. Ер нь бол одоо бидний өвчний уг шалтгаан гэдэг чинь хүн өөрөөс нь бас их шалтгаалдаг тийм ээ. Жишээ нь одоо хүмүүс хоолоо тааруулдаг, хоолоо ихтүүлдэг, эсвэл хит одоо их багасгадаг тийм ээ. Ер нь бол одоо эрүүл амьдрахын уг шалтгаан гэдэг чинь бол нэг цагт зохимжтой хүнсийг хэрэглэнэ. Ялангуяа өдөөс хойш хоол идэхгүй байвал тийм өдөөс хойш их хоол идэхгүй байна гэдэг чинь бол эрүүл байхын уг шалтгаан гэж эмийн номонд хүртэл байж байгаа. Орчин үеийн шинжилгээний хүртэл гэж үзэж байгаа шүү дээ. За тийм байна. За тэр одоо өндөр ширээ суудлыг одоо төвчин гэдэг чинь омгийн сэтгэлийг дарж байгаа шүү дээ тийм ээ. Би их одоо гэсэн тэр их омгийн сэтгэлийг одоо дардаг. Хүнийг омггүй болгодог зүйл гэж байна тийм ээ. За ертөнцийн тэр дуу бүжиг чимэг зүйлтийг одоо төвчж байгаа маань бол энэ насны алгасралыг бол одоо төвчүүлдэг биднэрт. Тэр ертөнцийн дуу бүжиг гэдэг чинь бол биднийг номоос холдуулдаг байхгүй нөө жаргалдаа ташуурна гэдэг шиг ингээл. Тэгээ нэг өдрийн хугацаанд тийм зүйлээс хол байна гэж бид нар одоо буян хийхтэй хүртэл ингэж төвлөрч тийм ээ хийх уг шалтгаан болдог. Муу юм алгасрахгүй байх уг шалтгаан болдог. За тэгээд энэ насны тус эрдэнүүд нь юм шүү. За тэгээ хойд насандаа бол түрүүн хэлсэн одоо тайлбарлсан. За тэнгэр хүмүүний төрлөг болно. Ирээдүйд бол гэгэрэх бурхны утгыг болохын уг шалтгаан болдог юм аа. За өнөөдөр Зулын 25 тэгээ Богд ламын одоо намтарын талаар бас товч одоо ярьж өгөөрэй гэж одоо хэлсэн. За тэгээ та бүхэн хэрвээ ажилтай тийм ээ завгүй улсууд бол одоо чөлөөтэй одоо яваад өгч болно шүү. Сахилаа авцсан тийм ээ. За нэг хоногийн хугацаанд одоо хичээгээ сахилаа сахиарай. Дараа маргааш нар урах үед одоо сахилчин бол гарчин ингээд эргээд одоо чөлөөтэй байж болно гэсэн үг. За. Юу гэнэ? Маань мэгцмэн дөнөө. За тэгээ өнөөдөр буян чамд өдөр болохоор хэлээрээ бид нэр одоо хүмүүсийг муулдаг, бусдыг муулдаг, хараадаг, гүтгдэг их муу одоо хэлний үйл хийдэг шүү дээ тийм ээ. Үүний ерөндөг нь юу юм бэ гэхээр бол бурханы нэр алдрыг өгүүлэх тийм ээ. Энэ одоо мэгзэм тэргүүтээ одоо залбирлыг одоо үлдэх юм бол тэр чинь нөгөө хэлээрээ буян хийж байгаа байхгүй юу? Муу хэлээрээ тарин уншина гэдэг чинь бол хэлээрээ буян хийж яах, хэлээрээ одоо сайн зүйлийг хийж яах, эргээд хэлээрээ одоо бид нэр сайхан зүйлийг бүтээж яах гэсэн үг шүү дээ. Одоо бид нэр чинь ингээд хэлнийхээ үйлийг бас хянах хэрэгтэй. Одоо яагаад бид нэр одоо ингээд зовдөг юм бэ? Яагаад зовлонгийн уг шалтгаан? Яагаад бусдыг зовоодаг юм бэ гэхээр бусдыг гүтгдэг, доромжилдог. Тэр чинь хэлээрээ хийдэг үстэй. Эсвэл одоо өөрийгөө яагаад одоо сайхан цаг завыг дэмэж чалчаад өнгөрөөдөг тийм ээ. Энд чинь хэлний муу үйл тийм ээ. За тийм болохоор өнөөдөр бол та нар мэгзэм уншвал Богд ламын мэгзэм гэдэг маань Богд ламын залбирал юм аа. За тийм болохоор одоо мэгзэм унших юм бол их буян хураана. За мэгзэмд бол одоо 9 шатны мэгзэм, 5 шатны мэгзэм, 4 шатны мэгзэм, 3 зүйл байдаг юм аа. Тэгээд үүний одоо лунгийн бол одоо өгье. За би одоо багшаасаа олон багш нараас мэгзмийн лун авч яасан. За тэгээ та нарын одоо ихэнх хүмүүс мэгзмийг одоо цээжээр мэддэг байхаа гэж ингэж бодож байна. За ерөнхийдөө бол 5 шатны мэгзэм юм уу? 4 шатныхаа мэгзмийг өнөөдөр уншвал бас их буян хураана. За эхлээд за 9 шатны мэгзмийн лун. За ойду гүнжин туваан дорж чан. За мэгмэд зэвэ дэрчин жангараас дэмичэн бэ вамбу жамбэ ян дудум малүй жамза сангвэдаг ганжан хайвэ зүгжэн лувсан да жавсан гүндо лама санжэла госон гуйвэ гона сулванде раншин минжан доллар жанжэло чодон томон ойдуу залдээ сол. За 5 шатны мэгзэм илүү тийм ээ. За мэгмэд зэвэ дэрчин жаараас дэмичэн бэ вамбу жамбэ яа дудум малвэ жамза сангвэда ганжан хайвэ зүжэн зонхава
Лувсан би шавлаас улбаан дээр. За энэ 5 шатны мэгзэм шүү. За 6 шатны мэгзэм гэж байгаа бас. Тэр нь бол за дахиад хэлчих. Ойд үгүнжин туваан дөржичэн. Мэгмэзэвэ дэлчин жаараас. ДҮЙЧЭН бэ вамбуйжэн бэ. Дудум малжэ жамза санвайда. Ганжа хэвэ зүүжэн зонхава. Лувсан бэ шавлаас улбаан дээр. За энэ 6 юм 5 шатны мэгзэмээ өнөөдөр уншуулах буюу хураан шүү. За. За. За ажилтаа усуд нь одоо явж болно. За Богд ламын намтрыг одоо сонирхож байгаа тийм ээ, сонсох хүсэлтэй усуд байгаа бол одоо би Богд ламын намтрын талаар та бүхэн товчээрэй. За явах усуд нь явчих авчих. За Богд лам. За Богд лам за бид бүхэн мэднэ тийм ээ. Одоо 1357 онд бол Богд лам бол мэндэлсэн. За төвдийн одоо Амдуу гэдэг газар тийм ээ. Төвдийн одоо газрын хуваараар төвдөр нэлээд одоо доод газрынх нь одоо доод хуваарт багтах тийм одоо газар Амдуугийн газар бол Зонхаа буюу сонгоны ам гэсэн тийм одоо газар бол одоо мэндэлсэн гэж намтарт нь бол одоо гардаг. За тэгээд Богд ламын аав нь бол одоо аавынх нэр нь бол Дархач Лумбэмгэ гэж хүн байсан. За Дархач гэдэг нь бол одоо монгол үг юм шиг байгаа тийм ээ. Дархач гэж. Дархач, даргач гэдэг юм уу тийм ээ. Монгол үг. За тэгэхээр тэр Дархач гэдэг нь бол Богд ламын аав. Тэр үед бол одоо төвд улс бол Юан гүрний одоо захиргаанд байсан тийм ээ. Тийм болохоор одоо Юан гүрний одоо тэр үед бол орон нутгийг одоо захирддаг тийм одоо хүмүүсийг тийм ээ тийм албан тушаалтныг бас даргач дархач гэж нэрлэжсэн. Тийм болохоор тийм хүн байжээ гэж за ингэж бол үздэг. За Богд лам нэг одоо мэдлэх үед бол одоо маш их тийм сонин гайхамшигтай зүйлүүд бол бас шинж тэмдэг бол мэдэгдсэн тийм ээ. Тэгээ та бүхэн мэддэг шүү дээ. Богд ламын одоо тэр хүү цугласан газараас нь бол зандам мод ургасан гэдэг шүү тийм ээ. Зандам мод. Тэр зандам мод нь бол
одоогоор буман навчтай гэдэг. Бум гэдэг нь 100 мянган навчтай л гэсэн үг шүү дээ. Олон навчтай. Навчуулган дээр нь бол одоо бурхны дүр гарсан. Ялангуяа ямар бурхны дүр гарсан бэ гэхээр бол Сэнгэ 10 гэдэг одоо тийм одоо бурхны дүр одоо гарсан гэдэг. Тийм болохоор хүний хүү цугласан газараас зандан мод ургаад тэр модных нь одоо навчин дээр бурхны дүр гарна гэдэг маань бол үнэхээр одоо тэр хүн бол гайхамшигтай тийм игэл хүн байгаагүй маа гэдэг бол илтгэж байгаамаа. За тэгээд тэр зандам одоо мод ургасан газар нь одоо бол том хийд байгаа тийм ээ. Та бүхэн мэдэн шүү дээ. Гүмбэм хийд гэж тийм ээ. Төвдийн одоо том хийд байгаа. Тэр гүмбэм хийдэд бол дээр үед манай өвөр Монгол лам нар тийм ээ. Манай энэ одоо халахаас тийм ээ мөн одоо ойрт одоо Монголын одоо олон газараас лам нар очиж суралцдаг байсан. Одоо гүмбэнд одоо дээд Монгол мөн одоо тийм одоо лам нар хөхнөрийн одоо Монгол лам нар бас одоо их очиж суралцдаг байсан. Монгол одоо бас хувилгаадуудтай байсан. Тийм хийдчүүд хөхнөр гэдэг маань одоо хөхнөрийн гүмбэм хийд гэдэг бол одоо том хийд байгаа. За ингээд Богд ламыг одоо 3 настай байхад нь бол Богд ламын нутгаар тэр үеийн төвд их том хувилгаан одоо гармааваар өлбөд орж ирдэг тийм ээ. Гармаавын одоо ёсны одоо том хувилгаан лам бол одоо заларч өнгөрсөн. Тэр хүн бол одоо хайшаа явж байсан байх. Тэр бол Яан улсын тогоон төмөр хааны урилгаар бол одоо улсын багшаар өргөмжлөгдөд бол одоо тэр Яан улсын нийслэл бол явж исэн. Тэгээд өөрөө төвдийн одоо дээд нутгаас ингээд дамжаад яваад тэгээд төвдийн доод нутгаар одоо дамжаад төвдөөс гарах үед бол яг Богд ламын одоо тэр төрсэн газар тэр сонгоны ам гэсэн тэр газар бол одоо дайрч одоо өнгөрсөн юм байлээ. За ингээд Богд ламын ээж аав хоёр нь бол Богд ламын 3 настай байхад нь тэр гармааваар өлбөд орж ирлээ гэж тэр одоо хувилгаан ламд мөргүүлээд за тэгээд гинэн одоо сахил ахуулсан гэж гинэн сахилыг тэр одоо хувилгаанаас авсан юм аа гэж за ингэж одоо намтарт нь бол одоо гардаг. За Богд лам одоо 7 настай байхад нь бол одоо Богд ламын багийнхан багш тийм ээ. Сорж дондоврын чин гэдэг их алдартай одоо лам байсан. Тэр багш нь одоо ээж аваас нь аваад за ингээд өөрийнхөө хийдэд одоо шавилуулад ингээд 7 настай байхдаа бол Богд лам одоо гисэл сахил хүртээд лам хавраг болсон гэсэн үг. Той хавраг болсон тийм ээ. За ингээд хийдэд сууж одоо ном үзэх болсон. Тэр сорж дондоврын чин гэдэг багш нь ямар багш эрдэнэтэй багш байсан бэ гэхээр бол тэр хүн бол одоо тарины ёсоор бол одоо ямандаг бурхныг бясалгадаг тийм ээ. Ямандгийн налжирва буюу югзэрва тийм хүн байсан. Тэгээд тэр бясалгалаа хийгээд ямандаг бурхантай бол одоо бясалгалтай бол уулзсан гинэ. Тийм эрдэнэтэй маш одоо тийм тарины өндөр одоо бясалгалыг хийдэг тийм ээ. За мөн одоо бод сэтгэлдээ одоо их тэргүүтээ маш их эрдэнэтэй тийм одоо ховор байсан байна. Бас их номонд их мэрэгэн баг залуудаа бол төвдийн төв нутагт олон жил ном үзсэн тийм ээ. Ном үзэж судалж бурхны номонд мэрэгэн болсон одоо тийм хүн байсан байна. Тэгээ тэр хүн нэг удаа зүүдэнд нь одоо ямандаг бурхан одоо ирээд тэгээ юу гэж хэлсэн бэ гэхээр бол өөрөө бол тэр ямандаг бурхантай одоо уулзахыг маш хүсдэг хүн байсан байна л да. Бясалгал бүтээл хийгээд тэгээд би одоо ямандаг бурхантай бодиттой уулзах юмсан гэж хүсдэг хүн байсан. Тэгсэн чинь зүүдэнд нь ямандаг бурхан үзэгдээд юу гэж хэлсэн бэ гэхээр бол би дараа жилийн үдээд танаа энэ одоо нутгийн одоо доод хэсэгт бол төрнөө тийм ээ. Ирнэ гэж тийм ээ. Тэр үед надтай уулзаарай гэж хэлсэн гэсэн. Тэгээ яг тэр зүүднээс 1 жилийн дараа Богд лам мэндэлсэн байхгүй. Тийм болохоор багшийн зүүдэнд бол одоо ямандаг бурхан ирж одоо би өөрөө ирнэ гэж хэлсэн болохоор Богд ламыг бол ямандаг бурханы хувилгаан гэж үздэг шүү дээ. Тэгээд одоо ямандаг бурхан ч өөрөө манчар бурханы бол одоо догшин дүрэн тийм ээ. Манчар бурхан бол амарлингуу дүрэн. Тэгэхээр Богд лам бол манчарын хувилгаан маад багшийн одоо зүүдэнд тэгд мэдгэсэн юм аа гэж ингэж ярьдаг учиртай. За ингээд багш нь 7 настай байхад нь аав ээжээс нь аваад хийдтэй аваачаад сахил өгөөд ном үзүүлээд ингээд Богд лам бол ном үзсэн байна. Бурхны номонд судалсан байна. Тэгээ Богд лам багаасаа одоо тийм их онцгой гоцгой төвхт байсан болохоор тухайн үеийн одоо төвд хэл бичиг мөн одоо энтхэг хэл бичиг тийм ээ. Гих тэргүүтэн одоо өсөг бичгийг бол багшаар заалгаагүй өөрөө сурцсан гэж. Тийм одоо гой төвхт байсан. За ингээд 7 наснаас 16 нас хүртэл багшийнхаа тэр жачим гэдэг хийдэд бол ном үзсэн. За тэгээд үеийнхаа хүүхдүүдээс хамаагүй хорц ухаантай тийм ээ.
онцгой хүүхэд байсан гэдэг. За ингээд 16 нас хүрэхэд нь өөрийнх нь багш цорж дондор чинь бол Богд ламыг одоо энэ хязгаар нутгийн нэг жижиг хийдэд ингээд суугаад байж болохгүй тийм ээ. Төвдийн төв нутаг руу яваа. Одоо тэр лас байгаа нөгөө их өндөр газар шүү дээ тийм ээ. Тийшээ яваа. Тэнд бол төвдийн бол маш эртний том одоо хийдүүд байгаа. Тэр хийдүүдэд очиж одоо Бурханы одоо энэ гүн ухааны номыг үзсэн. Мөн одоо 5 ухаанд суралц гэж одоо багш нь бол төвдийн одоо төв нутаг руу 16 настай байхад нь явуулсан гэдэг юм. Ингээд 16 наснда бол төвдийн амдуугаас бол төвдийн одоо дээшээ одоо төв нутаг руу явсан. За ингээд тэр үе чи одоогийн шиг ямар одоо машин тэрэг энэ техник технологи хөгжсөн байсан биш тийм ээ. Худалдаачдыг дагаад явган явсан гэдэг шүү дээ. За ингээд төвдийн доод хэсгээс дээд төв нутаг руу явхад бараг 1 жил болсон байгаа шүү дээ. 1 жил одоо 6-7 сард явж хүрсэн байх ямар ч байсан. За тийм одоо хугацаанд явж бол төвдийн төв нутагт очсон. За ингээд төвдийн төв нутагт очиод ДҮЙЧЭН тэргүүтээ төвдийн одоо тэр төв нутагт ДҮЙЧЭН сампуу тэргүүтээ маш том хийдүүд байсан. Одоо Бурхан шашны гүн ухааныг судалдаг тийм олон лам хуврахтай тийм хийдүүд байсан. За тэр хийдүүдэд очиж ном үзэж одоо энэ чойрын 5 бот тэргүүтээ энэ одоо Бурханы одоо ном сургаалыг судалж ингээд 17 наснаас 36 нас хүртэл Богд лам бол маш их ном үзсэн. Ялангуяа одоо Богд ламын намтар дээр юу гэж гардаг вэ гэхээр бол 25 наснаас 29 нас хүртэл цал гүнтэн гэдэг газар бол одоо төвдийн хийд юм байлээ. Тэр газар бол одоо ганжуур тэргүүтээ нөгөө эртний энтхийн одоо тэр содрууд тийм ээ мөн одоо мэрэгдийн тайлбарууд нь байсан тэдгээрийн орчуулга байсан гэж байгаа. Маш том одоогоор бол номын сан гэж ойлгох хэрэгтэй. Тэр номын санд одоо 4-5 жил сууж одоо ном үзэж энтхийн нөгөө налан дарын бандитаа нар тэгээ Бурханы сургаалыг судалсан байхгүй юу. За ингээд одоо 5-6 жил одоо Бурханы сургаалыг маш одоо судлаад тэгээд түүнийхээ үндсэн дээр ямар зохиол бичсэн бэ гэхээр бол Монголчууд сэрэмпрэн гэж ярьдаг шүү дээ. Алтан эрхэн гэдэг. Одоо энэ Бурхан багшийн бэлэг баримтын одоо сургаалын тайлбар маш тийм гайхамшигтай 2 бот зохиолыг бичсэн юм аа. За тэгээд олон багш нараас бол одоо ном авсан. Өөрөө бол төвдийн олон том хийдлийг одоо дамжиж явж одоо дамжаа барина гэдэг. Дамжаа барина гэдэг нь одоогоор бол бид нэр нэг доктор цол хамгаална, магистр хамгаална гэдэг шиг л одоо тэр хийдүүдэд очиж дамжаа барьж тийм цол хамгаалж ирсэн байлээ. За Богд лам. За ингээд маш их ном үзсэн. За тэгээд өөрөө бол ганц ном үзээ зогсохгүй тэр Бурханы одоо зарлиг сургаалд маш их тайлбар бичсэн. Тэгээд одоо Богд ламын алдар нь бол тэр үе төвдөр тараад тийм ээ. Түгээд маш эрдэмтдээ одоо жинхэнэ одоо манчар Бурхан бодтой одоо морилсан юм шиг ийм одоо лам төвдөд төржээ гэд. Тэгээд төвдийн бол олон шавьтай болсон гэж байна. Маш олон хүн дагдаг болсон, олон шавьтай болсон тийм ээ. Амьтны тус одоо маш их гарсан. Одоо ингээ ном номлоход маш олон хүн суудаг, номын сонсдог болсон. Маш олон лам нар одоо сууж номын сонсдог ийм одоо болсон. Тэгээд нэг алдартай түүх байдаг тийм ээ. 17 одоо их номлолыг гэж байгаа байхгүй. Чэжээр зэрэг одоо заасан гэж байгаа шүү дээ. Ном харахгүйгээр бүгдээ номоо ингэж баримтаглаад тэр 17 одоо тэр заах одоо номоо бол 17 номоо бол бүгдийг баримтаглаад яг ширээнийхээ ингээд хажууд одоо ширээн дээрээ ингээд заалаад тэгээ өөрөө 17 номыг чэжээр зэрэг заасан гэдэг байхгүй. Тэгэхээр бол ямар тийм оюун ухааны тийм чадамжтай хүн байсан бэ гэдэг нь бол үүгээр бол одоо харагдаж байгаа. За ингээд Бурханы ном сургаалд маш их суралцсан. За тэгээд Богд лам бол угаасаа багадаа тэр магад гарах сэтгэлтэй байсан тийм ээ. Орчлонгийн зүйлс шундаггүй. Тийм шунал байхгүй. Угаасаа тэр бол бүр багд нь байсан эрдэнэ гэж байгаа. Магад гарах хүн одоо тийм сэтгэлтэй байсан. За тэгээд бод сэтгэл их нэгүүлсэнгүй сэтгэлийг бол тэр ном үзэж явах хугацаантай бол одоо үзэж бясалгаад тэгээд бод сэтгэл их нэгүүлсэнгүй сэтгэлийг бол олцсон. Харин хоосон чанарын утгыг бол ерөөсөө олоход маш хэцүү байсан. Өөрөө хоосон чанарын одоо утгыг оны тийм ээ ухаарыг гэж маш их хүсдэг байсан. Гэхдээ яг одоо тухайн үед одоогоос энэ 700 жилийн өмнө юм байна шүү дээ. Төвдөд одоо хоосон чанарын одоо чанарыг бол одоо зааж Богд лам зааж өгөөд тийм ээ ухааруулчих тийм багш бол харамсалтай байгаагүй гэдэг. Тэгээ Богд лам юу гэж бодож байсан бэ гэхээр бол за хоосон чанарыг онохын тулд одоо би хоосон чанарыг л онохгүй бол миний одоо энэ бичиж байгаа ном тийм ээ тайлбар ном гэдэг чинь бол тийм одоо
жинхэнэ тайлбарлаж чадахгүй. Би өөрөө одоо тэр ухаараагүй байж тийм ээ. Тэгээд одоо тайлбар өчгөр чинь бол тэр бол тийм сайн тайлбар болж амьтны тул гарахгүй гэж одоо тэгэж одоо бодсон. Тэгээ хоосон чанарыг онохын тухайд сүүлдээ энтгэл рүү явъя тийм ээ. Энтгэхт очие гэж бодсон гэж байгаа шүү дээ. Тэгээ энтгэхт очиод бурхан багшийн мэдлэлсэн газар тэр бодгаяад бол одоо тэр үед хийд байсан. Тэр хийдэд бол энтгэхийн их одоо алдартай Медрева тэргүүтэй тийм 84 шидэтний одоо нэг одоо байсан. Тэр шидэтэнд шав ороод тэгээ хоосон чанарыг одоо заалгая гэж ингэж одоо бодсон гэдэг тийм ээ. За ингэж одоо бодох үед нь бол өөрийнх нь одоо шав мөн өөрийнх нь багш зарим том лам нар чинь нэг нэгэндээ харилцсан шав ордог багш болдог тийм ёстой байсан. Тэгээд ловрог дөвчин намхаж алдсан гэдэг. Энэ бол улааны одоо уг нь бол одоо урсгалын лам. Тэгтээ бол маш одоо мундаг тийм бодисдва тийм ээ. За тэгээд очирван бурхантай уулзсан тийм хүн байсан гэж. Очирван бурханыг одоо бүтээгээд бясалгалдаа очирван бурхантай уулздаг, очирван бурхантай уулзсан тийм хүн байсан. Тэр хүнтэй уулзаад тэгээд тэр хүн очирван одоо бурханаас асуусан юм байна. Богдлом одоо энтгэл рүү явал зөв үү буруу юу гэж тийм ээ. Тэгсэн чинь очирван одоо ядан бурхан юу гэж айлцсан байх тэр бол энтгэл рүү явал одоо сайн багштай учирнаа. Тэр Медреватай бол учирнаа тийм ээ. Хоосон чанарыг онноо. Гэхдээ бол насны бол цөвтэй. За тэгээд маш олон шавьтай олон шавьнд дагаа явна. Тэр олон шавьнаар бол энтгэхийн халууныг дийлэхгүй маш олон хүн цаг усаар тийм ээ зуурдаар одоо ингэж одоо нас барах юм байна. Тийм болохоор амьтны тус их гарахгүй. Түүний оронд төвдөдөө байгаад өргөжлөл ном одоо үзэх юм бол манчар бурхны одоо тэр ачаар бол хоосон чанарыг онноо гэж хэлсэн гэж одоо тэр ирээдүг үзүүлсэн бочгийг одоо хэлж өгсөн юм байлээ шүү дээ. Тэгээд одоо энтгэхийг явахаа хойшлуулад төвдөдөө бол үлдсэн. Тэгээд одоо манчар бурхантай л уулзъя тийм ээ. Манчар бурханаар одоо хоосон чанарыг заалгая гэж одоо тэгж бодсон. Тэгээ нэг удаа номлаад байжсэн чинь номонд нь одоо уулнаас бууж ирсэн тийм одоо даянч бясалгачсан одоо бясалгагч лам тийм ээ. Нэгэн лам тэр номонд нь одоо ирж суусан гэдэг. Тэгээд ном тарсны дараа тэр лам богд ламтай ярьж уулзсан гинэ. Тэгээд одоо юу гэж хэлсэн бэ гэхээр би одоо энэ ууланд тийм ээ даян хийдэг одоо ууланд самади даян хийж бясалгал хийдэг одоо юм лам байгаамаа тийм ээ. Тэгээд би бол одоо манчар бурхантай бол уулзсан тийм хөө. Тэгээ манчар бурхан харин намайг таны номонд суугж явуулсан юм аа. Тантай уулзах гэсэн юм аа. Тэгээд би одоо тантай уулзаж байгаамаа гэж. Тэгээ богд лам маш их олзуурхаа тэгээд одоо тэр хүнтэй бол одоо тийм номын одоо барилгахтай болсон. За тэгээд тэр хүний нэр нь болохоор лама умава гэдэг тийм одоо нэртэй лам байсан. Тэр хүн богд ламаас одоо асуусан юу гэж асуусан байх тэр одоо надаа бол манчар бурхан үргэлж ингэ үзэгддэг юм аа тийм ээ. Миний бясалгалд ингэ манчар бурхан одоо ингэ харагддаг. Гэхдээ энэ манчар бурхан яг жинхэнэ манчар бурхан мөн үү биш үү гэдэг би одоо яг магадлалыг бол олоогүй байгаа. Тийм болохоор энэ одоо бурхан одоо миний надаа энэ үзэгдээд байгаа энэ бурханы үзэгдэл тийм ээ. Ялангуяа энэ манчар бурхан яг бодиттой мөн үү түүнийг та одоо ингэ шийдэж өгөөч гэсэн. Тэгээ богдлам бол за тгийгээ тэгээд маш олон тийм номын асуултыг нөгөө умава гэдэг ламаар дамжуулаад манчар бурханаас асуусан гэдэг байхгүй юу. За тэгээд тэр номын асуулт нь ямар асуулт байсан бэ гэхээр мэдээж хоосон чанарын утгыг бол асуусан. За мөн одоо тарины одоо тийм гүнзгий одоо зам мөрийн одоо тийм ансуудыг бас асуусан юм шиг байгаа. Одоо бид нар юу гэж ойлгох вэ гэхээр бид нар шиг зүгээр одоо тийм амархан зүйлийг асуугаагүй тийм ээ. Маш их тийм гүнзгий явтгуудыг бол одоо манчар бурханаас асуусан гэдэг байхгүй юу. За тэгээд тэр лама умава гэдэг хүн бол бясалгалтаа суухтаар манчар бурхан үзэгдэнэ. За лама умава манчар бурханаас богд ламын асуултыг асууна. Манчар бурхан бол хариулна. Тэр одоо хариултыг нь бол одоо лама умава бол одоо богд лам дамжуулна. За ингээ манчар бурхан богд лам хоёрын хооронд тэр умава гэдэг лам зуучлалт хэлмэрчийн үргийг гүйцэтгсэн гэж хардаг. За ингээд богд лам бол олон асуулт асуусны дараа бол тэр умава гэдэг ламд юу гэж хэлсэн бэ гэхээр бол таны энэ үзэгдэлд ургаж байгаа манчар бурхан бол жинхэнэ манчар бурхан мөн байна тийм ээ. Энэ бол одоо тийм хуурмаг үзэгдэл биш ээ. Хэрвээ хуурмаг үзэгдэл хэрвээ тийм шамнусын тийм одоо тийм бас эри товлгаан байсан бол ийм одоо асуултнуудад ингэж үнэн зөв хариулж чадахгүй тийм ээ. Тэгтэл одоо үнэхээр одоо мундаг одоо хариулж байгаа жинхэнэ одоо шалгарсан хариултыг өгж байгаа болохоор бол таны үзэгдэлд ургаж байгаа энэ манчар бурхан бол жинхэнэ манчар бурхан муу юм аа гэж за ингэж одоо хэлсэн гэдэг. Тэгээд одоо манчар бурханаас хоосон чанарын утгыг одоо асуусан. Энэ үед нь манчар бурхан бол
хоосон чанарын утгыг тайлбарлаж өгсөн. За тэр тайлбарыг Богд лам сонсчоод ойлгоогүй гэдэг одоо бүрэн дүрэн яг гүйцэд ойлгохгүй байсан. Тэгээ би одоо ерөөсөө ойлгохгүй байна. Яг гүйцэд ойлгохгүй байна гэсэн чинь одоо бол ойлгохгүй. Тэгээрээ одоо бол ойлгохгүй. Тийм ээ одоо хоосон чанарыг унахын тулд яах ёстой вэ гэхээр ууланд даянчлах хэрэгтэй тийм ээ. Самади бяцлаглыг хийж одоо даянчлах аглах газарт бол одоо байх ёстой маа. Тийм болохоор одоо өөрөө маш их одоо олон шавьтай байгаа. Тэр олон шавийг дагуулад гарах юм бол ууланд гарсан хэрэг гарахгүй тийм ээ. Ягаад тэгэхээр эргээд олон хүнтэй байна гэсэн өмнө одоо өмнөтэй байна болно гэсэн үг шүү дээ. Тийм болохоор 8 шавийг дагуулж гараа тийм ээ. За тэр 8 шавийн нэрийг би хэлье. Тэгээ манчар Бурханы шавнар дотроос энэ хүнийг дагуулж яваарай гэж нэрийг хэлсэн гэдэг. Ингээд одоо 8 одоо шавья дагуулад Богд лам 36 наснда бол аглаг газар гарсан шүү дээ. За ингээд 36 нас хүртлээр Богд лам ном үтсэн гэж түрүү ярьсан. За судрын одоо Бурханы шашны их хөлөгний судрын ном сургаалыг бол бүгдийг судалсан. Түүний дараа бол тарины ном сургаалыг бол судалсан. За таринд бол одоо увдс дамжлага гэж тийм ван авшиг гэх тэргүүтээ маш нарийн зан үйлүүд үүдэг. Тэр бүх зан үйлийг тухайн үеийн төвдийн тарины одоо ёсны маш алдартай лам нар болох Чүмбүүл хайва гэх тэргүүтээ тийм одоо хоёр их том багшаар одоо тэр үед төвдөд байсан тарины увдс дамжлага бүгдийг авсан гэдэг шүү дээ. Тэгээ ялангуяа тэр одоо ван авшиг өгөх зан үйл тэгээд одоо тарины ёсон чинь бас тэр тэг гэж байдаг юм тийм ээ. За тэгээд тарины ёсныг одоо тэр ян айдан бас бүжиг гэж байгаа. Тэдгээр бүгдийг бол заалгасан гэдэг. За ингээд 36 наснда бол 8 шавья дагуулад төвдийн аглаг газар гарч одоо дэян бяцлал дэян хийсэн. За тэр аглаг газар одоо байхдаа бол мэдээд аглаг газар чинь хүн амьтан байхгүй болохоор одоо хоол ундыг одоо өргөх гүнцэг өргөх хүн байхгүй гэсэн үг шүү дээ тийм ээ. Хоол ундыг дөхөөлөд өгч хүн байхгүй. Тийм болохоор маш их хатуу бэрхшээлийг эдэлжил одоо аглаг газар чинь ном бяцлалд суудаг байхгүй юу. Тийм болохоор Богд лам 8 шавьтайгаа бол жүдлэн гэж юм дүүлсэн гэж тийм ээ. Жүдлэн гэдэг нь бол монголоор шим ахуул гэсэн үг л дээ. Жижигхэн одоо цэцэгний үр юм уу тийм ээ, эсвэл чулуу юм уу тийм ээ, тийм нэг долоогоо тэгээд хоол болгочдөг байхгүй юу. Тийм өвдс байдаг. Ерөнхийдөө дөрвөн махын жүдлэн гэж тийм байдаг. Тэр дөрвөн махын жүдлэнгээс Богд лам бол тэр доо жүдлэн чулууны одоо тэр жүдлэнг бүтээсэн юм шиг байгаа. Тэгээд одоо тийм цэцэгний үр одоо эсвэл үр жимс өдөрт нэг ганц хоёрхан ч юм уу тийм цөөхөн үр жимс тэгээд нэг жоохон ус уугаад тэгээд нөгөө хоолныхаа шимийг авчирдаг. Тийм жүдлэн гэдэг юм бол бүтээгээд 8 шавьтайгаа хамт ерөнхийдөө 3 жилийн хугацаанд бол тийм аглаг газар сууж бяцлал бүтээл хийсэн гэдэг шүү дээ. Тэгээд манчар Бурхан бол хэлэхдээ 3 зүйл чамдараа гэсэн. Тэр 3 зүйл нь юу вэ гэхээр бол багш ядан Бурхан хоёрыг нэгэн мөн чанартай харж залбираарай гэсэн байхгүй юу. Тэгэхээр өнөөдөр бид нар сая одоо мэгзэм унших хэрэгтэй гэдэг шүү дээ тийм ээ. Мэгзэм гэдэг чинь Богд ламын залбирал юм аа гэж. Тэгэхээр бол энэ залбирал гэдэг зүйл бол ер нь шашин ялангуяа Бурхан шашинд бол одоо маш чухал үзэг маш чухал тооцогдсон шүү дээ тийм ээ. Тийм болохоор өөрийн багш ядан Бурханыг бол нэгэн мөн чанартай тавьж тийм ээ. Багш Бурхан хоёр бол тустай юм аа гэж ингэж одоо ерөөсө бодож болохгүй гэж байна. За ингэж одоо залбирах хэрэгтэй. Нэг хоёрт нь бол 7 гишүүн тахлын үүднээс бол нөгөө буяныг хурааж нүгэл хилэнцэн арилгаарай гэсэн. Тэгэхээр одоо биднэрт одоо хичээж шамдаад эрдэм төрөхгүй байдаг маань бол бидний энэ сэтгэл үндсэнд байгаа тэргүүшгүйгээс хураасан тэр нүгэл хилэнцэн маань түүтгэр болдог байхгүй юу. Тийм болохоор нүгэл хилэнцээг арилгаж тийм ээ арилгах хэрэгтэй. За тэгээд буяныг их хураах хэрэгтэй. Тэгвэл хоосон чанарыг хурдаанно гэж ингэж хэлсэн байдаг. Тийм болохоор Богд лам аглаг газар бол дүншгийн 35 Бурханы тоогоор 35 бом мөргсөн гэдэг шүү дээ тийм ээ. 35 бом нэг бом чинь бол 100 мянга. Тэгэхээр бол 35 мянга 35 тэ 35 мянга мөргсөн. Тэгсэн. 35 мянганы худлаар 100 мянга гэхээр хэд байх вэ? Тэ. За ямар ч байсан нэг Бурханы тоогоор 100 мянга мөргсөн шүү. За ингэ 35 бом мөргсөн гэдэг. За түүний дараа за 35 одоо бом мөргсөн. За тэгээд мандал өргсөн. Мандал өргөхдөө бол одоо бид нар чинь ингээл алт мөнгө аль гоё зүйлээр мандал өргөдөг. Богд лам бол тэр үед чулуун мандал өргсөн гэдэг. Чулуун суурин дээр бол одоо ингээд чулуугаар мандал өргсөн гэдэг. За
За тэгээд одоо бяцлал бүтээлээ ингэж одоо хийсэн, буяныг хураасан, 3 жилийн хугацаанд шамдсан тийм ээ. Ингээд 36 наснаас хойш аглаг газар бол байсан гэж тийм ээ. Ингээд 41 наснда бол богдлам хоосон чанарыг онсон гэдэг шүү дээ тийм ээ. Энэ тэгхэн одоо нагазуна гэгэний одоо шав санжаажан гэдэг тэр одоо бандтагийн зохиосон Будда балида гэдэг ном байдаг. Хоосон чанарыг одоо гаргасан ном. Тэр номыг одоо үзэж суугаад ингээд хоосон чанарыг онсон юм аа гэж одоо түүхэнд 41 наснда бол хоосон чанарыг онсон. Хоосон чанарыг оноод бол бурхан багшид одоо магтаал бичсэн шүү дээ тийм ээ. Тэр магтаалын бол шүтэн барилгын магтаал гэж одоо бидний их уншдаг, сүм хийдэд уншигдаг магтаал шүү дээ. Тэр магтаалыг бол одоо зохиосон гэж 41 наснда. За ингээд 45 наснда бол их бодмөрийн зэрэг гэдэг энэ сургаалыг бичсэн. За их бодмөрийн зэрэг сургаалыг бичгээс өмнө бол Арадан гэж тэр одоо Жовжийн гэгэн шав Борондомбын гэгэний байгуулсан төвдийн одоо хийд тэр хийдэд одоо 1 сарын турш сууж бодмөрийн зэргийг бяцлагаад тэгээ бурхан багш за тэгээ майдар манчар за тэгээ энтхийн одоо бодмөрийн зэргийн дамжлагын багш нар тийм бүгдийг нь бол одоо тэр бяцлагалдаа бүгдээр нь тань уулцсан гэдэг шүү дээ тийм ээ. Ялангуяа Жовжа балдан эдишээ бол бяцлаганд нь ургасан. За тэгээд одоо миний одоо бодмөрийн зэргийн одоо өвдөс тайлбар бичээрэй гэж тэдгээр одоо бурхан багш тэргүүтээ энэ дамжлагын багш нар бүгдээрээ загсан болохоор 45 наснда бол их бодмөрийн зэрэг гэсэн тэр гайхамшигтай зохиолыг бичсэн юм аа. Тийм болохоор богдлан бол зүгээр нэг мэрэгэн хүн байгаагүй тийм ээ. Бурхантай уулзсан, бодисодва нартай уулзсан, өөрөө бол одоо дотроо тэр бяцлал бүтээл хийгээ тэр бодмөрийн зэрэгт гаргаад байгаа тэр эрдэмийг бүгдийг нь олцсон байсан шүү дээ. За ингээд их бодмөрийн зэрэг гэсэн зохиолыг 45 наснда бичсэн. Түүний дараа жил өнөө тэрний дараа жил одоо 45 6 7 наснда бол тарны мөрийн их зэрэг гэж их тарны мөрийн зэрэг гэж тарны мөрийн зэрэг гэдэг алдартай зохиолоо бичсэн. Ингээд богдлан бол насаараа бурханы сургаал тайлбар бичсэн юм шүү дээ. Тэгэхээр бол богдламын одоо зохиол бүтээлийг 19 сүмбүм бот зохиолтой ч гэдэг тийм 18 бот зохиолтой ч гэдэг яг хөө тэр барныхаа тэр ялгамжаагаар одоо ерөнхийдөө 19 бот зохиол бичсэн гэдээ бид нэр ойлгуул болно. Тэр нь дандаа бурхны сургаалын тайлбар байгаа тийм ээ. Ялангуяа тэр тарины одоо сургаалуудын одоо тайлбар бол богдламын зохиолд бол маш их байгаа алдартай тийм зохиолууд. Тийм болохоор богдламын шашныг бол судар тарин хосулсан шашин, их хөлгөний шашин гэж тэгж одоо нэрлэдэг юм шүү дээ. Тэгээд богдламын шашин ер нь төвдийн шашин чинь 4 одоо том урсгалтай тийм ээ. Бид нар бол одоо энтгэгчин одоо нөгөө төвд бол энтгэгтэй хил залгадаг болохоор бурхны шашин чинь энтгэх дүүсэн бурхан багш энтгэх хүн байсан. За ингээ энтгэхээс их хөлгөний шашныг бол төвд бол залсан. Төвдтэй Монгол хэл залгаж байсан болохоор төвдөөс бол монголчууд бурхан шашныг бол одоо авсан юм ухаантай түүхтэй маа. Тэгэхээр эн чинь тэр газрын хуваараараа тэр таарж байгаа шүү дээ тийм ээ. Тийм болохоор бид нар бол одоо өөрснийхөө шүтдэг шарын шашныг харийн шашин төвдийн шашин гэж хэлж болохгүй төвдүүд энтгэхээс л авсан шүү дээ. Энтгэхтэй залгаа байсан хамаагүй монголчуудаас ойрхон байсан улсууд. Тэгэхээр шинэ тэгж дэлгэрнэ үү. Мэдээж энтэх дэлгэрээд энтэх нь одоо харалдаа хөрш улсад дэлгэрээд тэгээ цаашаа дэлгэрээд тэгж л явна үстэй тийм ээ. За тийм юм байна. За ингээд одоо богдлон бол энэ судрын ёс, тарины ёсны одоо маш их одоо зохиолыг бол бичсэн ийм одоо алдартай одоо хүн юм. За ингээд төвдийн шашны 4 том урсгал байдаг тийм ээ. Бусад 3 урсгал нь ерөнхийдөө тарины ёс голлсон урсгал байхгүй юу? Тарины урсгалууд гэж болно. Гэтэл одоо богдламын шарын шашин юугаар онцлог юм бэ гэхээр бол судар тариныг хослуулсан юм шашин гэж байгаа маа. Ялангуяа богдламын үед бол төвдөд хүртэл бурхан шашинд оройтсон байсан. Лам хуврагууд бол маш одоо уг нь олон байсан боловч вина ёсоо одоо яг ариунаар баримталдаг одоо тийм хийд лам хуврагууд ховор болцсон байсан гэж байгаа шүү дээ. Тийм болохоор одоо тарины ном дэлгэрээд идэг. Тэгсэн мөртлөө нийтэд бурхан шашин бол сайн дэлгэрч өгөхгүй байсан. Тийм болохоор богдлам бол одоо богдламын ачаар бол төвдөд тэр одоо маш ариун одоо энэ одоо вина ёсыг баримталсан хийдүүд одоо байгуулагдсан тийм ээ. Тэгээ богдламын одоо ёс гэдэг чинь бол гадна талдаа бол гэлэн буюу вина ёсоор одоо явах хэрэгтэй маа. Дотор талдаа бол тарины бяцлаглыг хийх хэрэгтэй маа. Ингээд судар тариныг бол хослуулах хэрэгтэй маа гэж одоо богдламын одоо гол одоо үзэл номлол нь ийм номлол байгаа. Тийм болохоор богдламын одоо шашин гэдэг маань бол
винан одоо ёсон дээр суурилсан тийм ээ. За тэгээд одоо их хөлөгний шашин, тэгээд тарины одоо бясалгал хийдэг, судар тариныг хослуулсан ийм одоо шашин. За Богд ламын ачаар бол төвдөд бол энэ бурхан шашин дэлгэрч ариун одоо хийд, ариун одоо лам хаврагууд маш их одоо их болсон. Вина ёсны анхаарал авалгаа хийдэг болсон ийм одоо учиртай маа. Тийм болохоор Богд ламын шарын шашин гэдэг маань бол ийм одоо гол ялгамж нь бол ийм шүү. За тэгээд за ингээд 45 наснда бол одоо их бэлмэрийн зэрэг 47 наснда бол тарины мөрийн зэрэг тийм ээ. Гэх зэрэг тайлбар сургаалуудаа бичээд 53 наснда бол лас монлом гэж тийм ээ. Ласын их ерөөлийг бол Богдлон бол одоо гаргасан. За ингээд үүнээс хойш бол энэ цагаан сарын ерөөл бол ингээд Монгол төвдөд одоо Богдломын үеэс уламжлагдсан байхгүй юу. Яагаад монголчууд цагаан сараар 15 хоног сүм хийдэн одоо ерөөл хурдгийн тийм ээ. За монголчууд тэгээд одоо 15 хоногийн хугацаанд бас буян шамдаж жилийнхаа заслыг хийдэг гэхээр бол энэ бол Богд ламын үеэс уламжилсан юм ёс шүү. За тийм байна. За 53 настай буюу 1409 онд бол Богд лам бол маш олон одоо шавьтай болсон болохоор өөрийнхөө хийдэг байгуулсан. Тэр хийд нь бол одоо гандан хийдэг. Төвдийн одоо гандан хийдэг гэж байгаа. За гандан гэж уул байсан. Тэр ууланд бол одоо Богд лам одоо хийдэ байгуулж энэ гэлэггүй чар одоо малгатны ёс бол үндэслсэн. За ингээд одоо Богд ламын энэ одоо шашныг бол төвдийн дөрвөн шашны урсгалаас одоо шинэ гаадан байсан юм аа гэж ингэж одоо үздэг юм аа. За ингээд 1409 он буюу 53 наснда бол гандан хийдэг байгуулсан. За түүний дараа бол Богд ламын жамин сорж гэдэг лам бол одоо бариавын хийдэг байгуулсан. За жамчин сорж гэдэг лам нь сэра хийдэг байгуулсан. Үүнийг сэмбрэ гэсэн мөгөө төвдөө алдартай 3 том чойрын хийд шүү дээ тийм ээ. Манай монголчуудын өвөг дээдс бол энэ хийдэд сууж одоо ном үзэж маш эрдэнэтэй лам нар бол гарсан. Одоо Монголын түүхэнд ямар лам гарсан бэ гэхээр бол жадрын хам лам, данзан чонзод лам байгаа тийм ээ. Гихтэргүүтэй маш олон лам нар одоо манай халахаас бол за ойрдоос бол бас одоо маш их эрдэнэтэй лам нар гарсан. Өөр Монголоос гарсан, Бурэдаас гарсан, Туваагаас гарсан. Тийм болохоор бидний өвөг дээдс бол энэ Богд ламын байгуулсан тэр 3 хийдэд очиж ном үздэг тийм ээ. Тэр хийдэд сууд ном үзчихээ. Тэгээ эргэж Монголдо ирж шашин дэлгэрүүлж. Ингээд Монголд бол энэ шарын шашин их дэлгэрсэн. Монголчууд бол номын ёсонд орсон. Маш их соёлтой болсон юм учиртай. За ингээд өндөр гэгээн бол одоо жишээ нь 5 дугаар далай лам Банчин Богд хоёрын шав байсан тийм ээ. За тэгээд одоо их хүрээг одоо байгуулсан. За өндөр гэгээнээс хойш 8 Богд бол Монголд одоо тодорч. Ингээ монголчууд одоо энэ маш их одоо зохиол бүтээл хийсэн, соёлтой болсон тийм ээ. Шашны урлагийн бүтээл их хийсэн гэдэг бидний өвөг дээдс бол одоо хийж бүтээсэн юм бол асар их шүү. Тэгээд харамсалтай нь бол одоо жижиг буур авсан зовлонгоор бол бид нар бол одоо тэр хэлмэгдлүүлэлт үед 700 гаруй сүм хийдэ шатаалгасан олон мянган бурхан содор ном тийм ээ урлагийн бүтээлүүдээ бол одоо ингээ устгасан тийм ээ ийм гашуун түүхтэй. За ийм бид нарт бол одоо тохиосон юм аа. За ингээд Богд лам 1419 онд бол одоо 63 наснда бол одоо таал барьсан. Одоо таал болохтаа бол түрүү миний хэлснээр бол тэр үхтлийг номын лагшинд одоо хувиргах тэр бяцлаглыг бол яг өөх үедээ тэр бяцлал хийсэн. Тэгээ зуурдын төрлийг авах үед зуурдын төрлийг авахгүйгээр элбэн биеийг аваад ингээд одоо 7 гишүүн төгөлдөр очир дарын хотгийг бол одоо тэр зуурдын төрөл дээр бол олсон юм аа гэж бол ингэж үздэг юм аа. Ингээд одоо энэ Богд ламын 1419 онд одоо таал болсон тийм ээ. Тэгээ одоо 19 он бицтэй тийм ээ. Тэгэхээр чи ингээд 600 жил одоо ингээд энэ жил бол Богд ламын одоо Нярван дээр үзүүлсэн 600 жил яваа гэдэг Богд ламын шашинтай Монгол төвдүүд бол маш их тэмдэглэж байгаа. Одоо энэ далаа багшийн тэмд бол их мундаг тэмдэглэж байгаа. Саяхан манай гандан хэд төртлөөс одоо эрдэнэ хийнлэгэний хурал хийсэн тэмдэглэсэн шүү дээ тийм ээ. За ингээ өнөөдөр бол одоо жилд ганцхан зохиодог Богд ламын дүүчэн өдөр нь бол тохиож байгаа юм. Ингээ бүгдээрээ одоо нийлээд их хөлөгний одоо энэ Сахил самаараа авлаа. За ингээ нэг хоногийн хугацаанд бүгдээрээ сайхан буян хураагаад Богд ламынхаа одоо тэр шашин амтны тус энэ бурхан шашныг ариусгасан тэр сайхан буянд нь даган баясаад тийм ээ. За ингээд бүгдээрээ нэг өдрийн хугацаанд хичээе. Бүгдээрээ сэтгэлтэйгээ ажиллая. Муу үйлийг төвчээ, сайн үйлийг хураая. Хамтдаа буянаа хийе. За баярлалаа бүгд. За
За.